Дуусаж дундуршгүй баялагта дуурсах алдар нь дэлхийд энтэй сонож мөрөгдөг баримтгэлсэн содар шиг судас бүхэндээ эрдэнцээ нуусан уултаа 8 зүгтээ хаяат илсэн наран өөдөө харшин сундарлсан 50 жилийн түүхтэй эрдэнэт хотоос та бүхэндээ энэхүү нэвтрүүлгийг бэлтгэн үзүүлж байна. Орон нутагта хүлэг мордоо уйд сан одтоо наадаж байгаа уяачд цөөнгүй. Тэдний нэг хэсэг бол орхон аймгийн уяачд. Уяа мордын өвлийн ажил эд өрнөж байгаа үеэр бид Орхон аймгийн Баян өндөр сумын харьяат аймгийн алдарт уяач Чулуун Батын Батшаргал тэргүүнтэй Хямрын хулаг галыг зорилоо. Төрийн довтоо хүлэг зээрэн зэр тэргүүтэй нас насны морд эдний уяан дээр эрх зууны наадмын түрүү ориг зүүдэлсээр эдгээр мордын уяа солигыг тааруулдаг энэ эрхэм бол аймгийн алдарт уяач Норов Жамц. Сүлд телевизээс бэлтгэн хүргэдэг мороор амилсан Монгол заяа нэвтрүүлгийнхээ 2026 оны анхны дугаарт Эрдэнэт хотын энэ цаг үеийн шилдэг уяач Нямжавын Норов Жамцыг орон оролцууллаа. За та сайхан үлжиж байна уу? Сайхан үлжиж байна уу? За сайн явж ирв. Сайн явж ирлээ. Энэ жил Орхон аймгаар үйлчлэлтэй нөхцөл байдал нь ямар байна? Энэ жил жоохон застай л байна да. Нэлээд зас орлоо. Тэгээд хатуурчаад байна жоохон зас. Жилийн утгад жоохон зас хатуураад байна шүү дээ энэ жил. Хоёулаа ярилцлага таны өвөг дээдсийн тухай эхлүүлэе гэж бодож байна. Танахны дээдс бол аль нутгийн өвөл хүмүүс байна. Таныг бас Арын сайхан ангаан нутгийн өвөл хүмүүс сонсож байлаа. Дээдс бол нь уяач хүмүүс өвөө энэ талаар ярьж өгөөч. Тий, би ер нь уг гарлаа Аранга аймаг. Өөрөө л аймгийн төвдөр төрсөн. Оноо Батсингэл ээж Булган сум гэж үтдэг. Ерөнхийдөө манай аавын тал бол Батсингэл, ээжийн тал бас Цэцэрлэг мандал. Тэгээд ерөнхийдөө Булган суманд манай ээж минь төрсөн л. Би аймгийн төвдөр төрсөн л. Манайхас одоо манай ээжийн төрсөн ах дөрж чолом гэдэг. Ах мандал нормал гэдэл бид идэдэг л. Хүүхд тох дагаал туслаал ах та. Тэгэл нормалнд дээр шимтэл орсон дөө. Манай баг хуу байгаа тэгээд энэ сургуульд байхад морин дуртай. Өдөө байх дуртай тэгээд ээжийнх нь ах нь мор уйждаг дөрж чолом гэдэг аймгийн алдартай яач. Тэрийг дагаал адуу маллал шин адуу манаал ингээл. Тэгээд морин дуртай болсон тоо тэгээд. Бид ичээд эмээ дээр өссөн дөө 7-8 банд нэрлээ. Тэгэл манай ах морь уйн болон ах маань тэгээ биднээс унахын туслахын туслаа. Би ч одоо нэг айхтар ооццол сайн мор унаг штэ. Манай төрсөн ах манай уйл ах мах хэднээс их сайн Баатар хөө гэдэг. Манай төрсөн ах жиш юмц гэдэг. Тэр хоёр унаад тэгээ дараагийнх нь би болоод айхтарч нэг унж байгаагүй. Дараагийн доотлын дүү унж мунаал үеэл дүүнэр. Тэгэл ерөөсө 7-8 банд дэрсгэ. 1-2 насны зүрхтэй доошоо дэш. Тэгэл яасан. Бүгдээрэл нормал ундаг л. Би бол нэг хайхтар тэгж амжилт болохоор багсаа юмд ганц нэг үргэлжлүүлсэн болохоос. Тэгэхээр та сая дорж болон махайгаа дагаж одоо морин дорсон гэдээ ярьлаа. Ээжийн дүрсах тийм ээ. Дорж болон махайхаа тухай одоо бид хүн сайхан ярьж өгөхгүй юу? Бас ямар ажил үлмэр хэрэгжүүлсэн хүн бэ? Морин их дуртай байх шүү тийм ээ. Тий, манай ах ч одоо Орхон аймгийн засаг дарга хийжсэн байт шүү дээ. 6 жил илүү тэгжил бид одоо 6 жилээс гэдэг байна. Аймгийн алдартай яач юм байгаа. Анх одоо бас манай холбоог үүсгэн байгуулахад нэлээд том үүргээр л гүйцэтгсэн л гэж яддаг. Би бас тэгдэн жоох хүүхдсэн. Тий, тэгээд Баламахын өрөөнд л тэр хүмүүст цуглаад холбоогоо байгуулъя гэдэл ярьжсэн л гэж Баламах ярьдаг шүү дээ. Тэгээд холбоо үүсгэж нэлээд өссөн бах өөрөө ч бас анх бас морь зөрийг нэлээд эрдэнэтэд бас тахуулж ирчихсэн. Наадам хүртэл зохиож илээс мах тухай таврын уралдаан нэг бас зохиож исэн анх л гэж ярьдیں۔ Тэгээд тэгж л ярьдаг шин. Орхон аймаг гэдэг нэрийг өгж исэн гэж би сонсч исэн өмнө баха. Би тэгж сонсч исэн. Тий. Тэгэхээр бас эрдэнэттэйг л нийлээ холбоотой. Таны хүүхэд байхад ах нь одоо эд мар дахиулж явах одоо ямар хурдан хөлгүүдийг ямар наадам төрүүлгэж харигдуулж байв энэ тухай хариулт тийм ээ. Тий, тэд жоохон байх чинь сарт гэдэг халтар мөр байсан. Эрдэнэтэд харигдж иржлээсэн. Тэгээд сүүлд нэг хар өрөө бор өрөө хоёр тэдийг жоохон байдагт манай тэр ах манай уял ах хоёр ундаг байсан. Тэднээсээ явжсэн. Тэгээд сүүлийн үед энэ
дөрнөн дэлгэргээс бас нэлээд идмээр авчирч байгуу дахиулсан шүү дээ. Тэгээ дамп манлаа энэ төр халзаа азар хүрээ азар мазар гэдэг итгэлээ. Тэднээсээ удны хатаа авчирч нэг хэсэг нэлээд дахиулсан. Их урд тавалдаг хөрмөр зэр тэднийхээс анх авчирч. Манайх ч эрдэнэт төрүүлээд дөнжиг 18 жирээ тэгээ дотроо зарагдчихсан батынх гэж байгаа байсан. Тэгэл хүрээ азар мазар авчирсан эрдэнэт 10 оны бүс мөс 8-аар дахиад бас бүсдтэй ирж бич балуун хагаад дагж ягаад бас айрагдуулж чадахгүй 7 8 10 дотроос өөрхийд дахиулсан. Тэгэхээр аав ээжийнхээ тухай та сайхан ярьж өгөө. Аав ээж нь бас таныг өнөөдрийн зэрэг түрэхэд бас чухал нөлөө үзүүлсэн. Аав ээж нь ямар ажил хөдөлмөр эрхэлж байсан ийм хүмүүсээ одоо ч гэсэн таныг дэмжиж ингээд сайхан явж байна тийм ээ. Тэ. Манай аав чи биеийн тэмрийн багш саксны тасгалжуулагч. Тэгээ өөр морин дуртай. Манай ээж чинь хүнсний технологич мэрэгчлээ. Тэгээ хуваараа бизнес. Манайч бас нэг хуваараа юм мэддэг гэж. Тэгэл би морин мал гээл биш дээр ганцхтай. Ах төвд ажлын үйлдвэрт. Би хөдөө гэл хатуу мал гээл. Тэгэл намайг одоо байнга дэмждэг. Миний хоёр үнж дослох шиг л байх юм шүү дээ. Тий. Тэгэхээр ер нь хүүхэд байхдаа ямар мөрөөдөлтөө ямар мэрэгжилтэй болно гэж мөрөөддөг байв энэ тухай хариул тийм ээ. Тэгээ би ч нөө ах шиг л нэг хуульч болно л гэж боддог байсан. Паллам ах маань хуульч тийм мэрэгжилтэй байсан. Тэгээ яах вэ тэгэл хальт хуульч болохоо алтай гэж 7 хоног хуулийн сургуульд нэг сурсаа. Тэгээ заа шиг мөр мал байдаг. Тэгээд сургуулиас гарсан. Тэгэл өдөө 8 он төгсөөл 9 оноос хойш тэгэл яг л мөр үйл явчихна. Их сургуулиас гарч ирэл тэр чигээр эргэлт буцалдаг л тэгэл. Энүүгээр л амьдрий ядаа ерөөс. Тэгээ дуртай юм ч та. Тэр дунд сургуулаа төгсөөд намар нь оюутан болоод их цац сургуулийн одоо хуулийн ангид ороод тэгээд нэг 7 хоног яваад л морилгоо босож ирсэн байна. 5 дахад яваад л тэгээд их хөвгтөөд ирчтэй ээжтэй. Нэг 9 сарын 1-нд л ойлоо богоноос бууж байгаа. Тэгэл сургууль руу гайцсан сургууль ангиа алдгүй. Бүгд ингээ яваа орцсон ангитай хойрлогдод. Хэсэг явж иж нэг анги олж хараад хамгийн ард суугаад. Тэгээд тэнд нэг 5 хоноод яасан тэгээд за зэшгиш болов. Ээж рүү уцсан чи. Гард юм уу та ээж бүтэхгүй мэн гэсэн. За тэгдэг гэд. Хүмүүс ч одоо юу яриад байгаа сурал гэмээр анаа стигдэг гэд яриад аваад. Тэгэл үрдэрс. Тэгэл тэр өвлөө шүү 11 12 сард морд байгаа. Шууд жүчийн дэрмөр орлоо. Тэгэл тэгэж урагдаг орогд. Тухайд таны аав одоо танд юу гэж хэлж байгаа? Сургуулиудаа сурах гэдэг үү, морилгоо яв гэдэг үү? Аав нь бас нөлөөлсөн. Тий, аав ээж хоёр тэгэл яг ээж тэгдэг л гэсэн. Би ч бас ээжээсээ жоохон арай илүү жоохон ааваас л аав хөрх над гэдэг л биш. Аа гэвэл аав битэр найз юм шиг л байна. Одоо бид нэр дургүй байгаа бол одоо тэгээд өөрийнх нь дуртай юмд явуулъя гэл. Тэгэл ирээл одоо шууд ирсэн өдрөө морилгоо гарсан тэгэл одоо мороо яал. Эсвэл олон сайхан найд нөхдөд нийлж урдан мороош мороо сайхан уушж одоо аав чирнэ одоо тэрийг хараад зөв зам руу оруулж тэгэл бахархаа сууж байна да. Тэгэл ээжийг жоохон дургуулах болоо гэсэн нэг дургуулахгүй шүү дээ. Тэгэл үрдэрсэн шүү дээ. Ах явахтай ч бас өртөө. Ах дууганс нэг хүмүүс шиг сургуульд явж гин отоо явж гин гэл мөнгө төгрөгөө 5 хоноод ирэхээс эвгүй л юм бэл. Адуу нутаг хоёр минь араас дуудаад байна. Аав ээжи хоёр минь алсаас даллаад байна. Гурван шүн би адуу зүүдэлж онлоо. Гоо улаамар минь эмээл юугаа шилгээлээ. Гури цагаан зэр шиг эзнийхээ цагийн төөрөг шиг зүүдэн дунд цагаан азрахтаа адуу минь цангин тэлнэг үрсэж байна. Гурван шүн би амаргаа зүүдэлсэнгүй. Гурван шүн би адуугаа зүүдэлж онлоо. Гэгээн зүүдэнд адуу намайг нэхэд байна. Гэрээсээ дэндүү бас гарчихжээ. Одоохон би уцъя да. Хобби гэдэг чинь тэгэл хэцүү шүү дээ. Нэг дуртай юм да. Би ч өнгө хүүхэд байхдаа мөнгөгүй ажил морь авмаар санагдаад гэсэн. 10 жил сурж байхдаа.
Тэгэл аавыгаа үр тавиулаачмаар авчлаа. Тэ. Мөнгө багт нь энийг авъя гээл өөрхий үрзэл тавиал авч өгч исэн үеч гэсэн байж л. Тэгээ би чи голдуу хурдан мөр зохион байгуулах ажилд оролцож байгаа юм. Улсын бүсийн одоо засгийн газрын тогтоолтод 6 бүсийн оролдоо 2 дүнжин гарыг яг комиссд нь орж ажиллаж байлаа. Тэгээ харанга тоглохын урд харанга шигшмэл хурд 6 одоо болсон тэрийг бүгдийг зохион байгуулсан. Зохион байгуулах ажилд их орж байлаа. Тэгээд энэ анх удаа хурдан мөрний гарааны төхөөрөмжийг Эрдэнэт хийсэн. Тэгээ тэр төхөөрөмжөөр их хурд 1-2-ыг эргүүлэх ажил биднээс санагдаж. Тэгээ бидний 1-4 нөхөр явж их хурд 1-2-ыг тэр гарааны төхөөрөмжөөр эргүүлж тэрэнд нь орж ажиллаж ялаа. Тэгээ тэр их сайхан дурсалтай. Тухайн үед таныг одоо сургууль ороход ирж хахад ямар хурдан үлгүүд ах дээр нь байв. Яаж уралдаж явд тухайн үед тийм ээ тухайд бол. Тэгээ би чинь 8 ондоо 9 оноос эхэлж мөрмалаа ерөнхийдөө дагнаад л гэсэн баламхыг одоо гал. Баламхч өөрөө төвд ажилтай юм чинь. Би ерөнхийдөө шүвчин дээр гараад. Тэгээд тэр их хурдд дайрагддаг хөрмөр байсан хязаалуурэ. Эсвэл тэр чи 11 онцлог Эрдэнэт төрүүлсэн юм хязаалуурэ. Тэгээд Эрдэнэт тэр бүст 8-аар давхдаг бас нэг хүрээ азаргаа байна. Наадмын хөрөн гэдэг. Тэр байсан. Тэгээ бас нэг янзг гээд бас нэг бор үрээ мөрөө байсан юм а. Тухайч бас нилээд яг бас ахмаа нилээд гайгүй юм цуглуулсан үе таарсан. Ер нь аймгаас тэр чин айрыг нэг алдахгүй шүү. Тэгээд доотлон нийгмиг орчоод тэгээл 2-3 ороод тэгээд дөнгөж би чи хэлж ирсэн болохоор бас гоё л гэдгсэн. Ахаа дэмжлэгээр нилээ явсан. Таны хувьд бас умаар үеж эхлээд удааг байх үедээ өрөөгөө насандаа бас улсын бүсийн оролдоон дүнжин гаруй оролдоонд бас соёллон үрээ 10 дотор орлуулсан юм амжилт бий. Дорног аймгийн дэлгэрсэн Монгол Улсын манлайч Дамбуга дууны удамтаа тэр сайхан хурдан хурмыг ахын авчираад хурдлуулаад дүнжин гаруй оролдоон 8 торлуулсан тэр уралдааны тухай ярил тийм ээ. Тэр уралдаан Эрдэнэтэд нөгөө юутэй зөөхгүй тэр өрмөрч. Манай нөгөө зээрэм энэ азарга штэ зээрэнгийн эцэг зээрэн гэдэг байгаа штэ том зээрэн. Тэр зээрэн тэр хүрмөр ярьж цэцүүхгүй. Тэгээ ганц зэрэг захирлын одоо тод мандаж ганц зэрэг гэдэг байна шүү. Арга. Тэрний хурд хээр тэгээ зээрэн манай тэр хүрмөр өднөс цэцүү байсан. Үрээ соёл өрөнд. Тэгээ тэр хоёр чи зээрээ Эрдэнэтэд төрүүлчихэд хурд хээр амуу үзүүдэд манай хүрмөр тэр чи Монгол мөр нөгөө хоёр нь бас өөрхөн цус орцоод үржүүлэх төрц бас азар өрөөнөд байсан байхгүй. Тэр хоёрын ард дээр гуруулж ирсэн. Тэгээ би дүнжин гаруй явна гэдгсэн. Манай халуун ахас жоохон хэрэг байна уу да нэг тиймэрхүү маягтай бодсон. Тэгээд би явна яад гингээд. Тэгээд зориод очиод уралцлаа тэр. Тэгэд хичих олон мөр уралцсан юм. Тэр олон мөр уралдаад явах чинь нэлээд хойно гарсан гэдэг жоохон дөнгөж унд сурж ирсэн манай нэг хангаа гэдэг нэг хөгдсөн мөрөнд гэсэн. Тэр онж ирсэн. Тэгээд баг хамгийн арын игнэнд ороод тэгэл иргэсэл гэж өөрөө яриад. Тэгээд тэр бор үзүргээд тэр тэгэхэд Төв аймагт болж ирсэн дүнж гарч. Бор үзүргээд 3 км байд юм уу? 3 гаруй байд юм хийчихэд. Манай балан махал машинтай ингэж өөрөө досчлол нэг харсан юм л. Дагах чадахгүй юм чи. Би бариан дээрс. Тэгэхэд нэг тэр бор үзүрэгт тэр нэг 30 дээр л явж ирсэн гэсэн. Тэгэл ерөөсөл нэвт тоосоор агаал яг үзүр дээр орж ирсэн 8 дээр л орж ирсэн. Тэгээд тэгэхэд зээрэн дүнж гарав төрүүлээд хурд дээр бас айрагдаад. Манай Эрдэнэтийн тэр нэг хүрээ аль зүрээс айрагдчихсан. Тэр аль зүрээ болохоор эндээ бол манай өрөөний ард байж байгаа дүнж гарав тцсэн. Тэгээд ер нь гайгүй гарсан бол тэгэхэд бол ер нь баттай айрагдах байсан баг. Тэгээ жоохон дөнгөж сурж ирсэн хүүхд амжсэн нэг ч хэлгүй. Тэгээ жоохон гараалтаад байцсан. Тэгэхэд айрагддаг 8. Тэрээс суун мөн гэж байхгүй их сайн авдаг. Сүүлд тэр их хурдын бичлэгийг бас үдчих явах төртөл мөнгөтэй манлаа үйжсэн. Тэр араас л ерөөсөө яг явдаг. Тэгэл зүтгэсээр гал үзүрлэг орж ирж байна. Энэ сууд гайгүй тэр зүтгэдэг үзүрт юм ирсэн. Тэгэхээр тэр хүрмээр ер нь баг наснаасаа энэ Эрдэнэт нутгаар тодроод тэгээд улсын бүсийн оролдоонд бас 10 дотор сайхан ордлоод олон уяачдын харан дуртууд сүүл эзэн солигдоод Хөвсгөл аймгийн Цогтын Батын гүчөнд очоод 2013 онд болсон шигшвэл бордын их хурд 6 оролдоонд хайргийн 5 дурдалсан Монгол Улсын тод манлаа байшд аширж мөнх бот үеж харагдулсан хүрмээр танахаас хизээ явсан бэ ямар тохиолдолд одоо тэр уяачд очих болсон тийм ээ. Тий манаас авчмаар явсан. Авчмаар 100 уяа эхэлчихэд байж хөтлөсөн. Хязаалуур Эрдэнэтэд төрүүлээд
Ламингигэнд очиод 12-оор төвчлөө. Баянгорт. Тэгээ соёл үүрээ өвлөн Эрдэнэтэд нөө тухай чаврын уралдаан болдог гэсэн шүү дээ. Хавар гурвалжаад дөнжин гарахт 8лаад. Тэгээд зун нь соёл үүрээ бас их сайн байсан юм. Тэгээд би нэг жоохон хөлийн нөө жолоогоор ороогоод халаалгацсан. Тэгээ ажил хийж чадахгүй байсараад Эрдэнэтэд мордуулж яддаг. Тэгээд Эрдэнэтийн бүс төр жилж 10 онд болчихсон. Соёл нөө сумын өрн төрүүлэгт. Тэгээ сумын өр эднэс ч бас чицсэн байхгүй. Тэгээд ерөөс нь яг уйж яаж чаддаг, ажил хийж чаддаг дахиулаад 3-4 км ер нь тархины эдмөртөө явсараад 3-4 км дотоох суудсан. Тэгээд дараагүй ажил муутай байсан. Тэгэл өвөл хавчиг морж яасан гайгүй сайн байгаад байсан. Зун яг яахлээжтэл манай халуун хатар Батнах гэж үнт өгсөн. Тэр Батнахгоо ч Эрдэнэтэд байдаг нөгөө үйлдвэрт ажилладаг. Тэгэл энд байсан болохоор тэр Янзаг гэдэг нөгөө орор байсан. Тэр хоёрыг ойлгоно авал байсан. Тэр хавчиг морд эднэ авчихсан. Зун. Тэгэхээр тэр хүрэн мороор нь ямар зааршинтай, ямар онцлогтой дуулсан бай, их ороо мор байсан гэж бас дуулсан байна. Тий. Тэр ч уус ороо хөрөн бидэд ороо хөрөн л гэдэг гэсэн. Амар ороо ерөөс. Уургалж мууруулна. Ер нь уурга муур харчих юм бол ер нь баг ирэхгүй тий. Ядуунаас салаа шууд хулж явчихдаг. Зүгээр хоёр хүмүүнийг л зүгээр хязаал үүрэг ихтэл зүгээр чирээл явна уурга муурт. Би тэр байхгүйсэн тэр нэг манай тэр ах тэр үеэл хоёр л улсын уургаар уургалсан л гэдэг. Тэгээд улсын уургач юм үйтэй байдсан шүү дээ. Тэгэхээр тэр үеийн тасарцал гэж яриад байсан. Би одоо яг тэгт нэг төвд байсан юм. Тэгээд амар чирдэг ерөөс уургалж мууруулгаар. Тэгэл нэг барих гэж үзэл чадахгүй бол модонд очиод 1-2 хон ч. Тэгэл өөрөө шүн адуундаа ирээд нилчдэг тийм сонирмор л байсан. Амар орой. Тэгээ зүйлдээ харин тижэл мэжэл идэд сураад хушуучаар баригддаг болоод. Дөнгөж уяа хэлж мөглөхөд л ер нь баригдахгүй дээ. Тижэлэндээ ч ирэхгүй. Ингээ бүү адуу мадуудаа хэрэгээр өвлжөө ойрхон шахаж орхиод тэгээ нөгөө наранд нөгөө адаж өвлжөнд хурдсан шүү дээ. Тэгэнгүүт л бушууган давхиж очиод үүдэн дээр зогсож байгаа л тэгэж мэгж барьдаг лээсэн тэрийг. Тэгээд ном хуртлан заримдаа холбож молвно. Тэгэхгүй л ер нь баригдахгүй айгүй орой тийм үрлээсэн. Сонин тийм цант. Тэгэхээр Дорж Балан ахтайгаа хамтдаа одоо мор үйж та хоёр олон наадмаас түрүү ариг утсан. Тэдгээрийн нэг нь бол одоо хүрэн морны дараа залгаа зарцсан. Танаа хуулмар 2012 онд Орхон аймгийн баяр наадамд түрүү мөнгөний турдалсан. Энэ хуулмар өрн ямар удамтай морын хэдэн настайгаас эхэлж уягдсан адуу энэ тухай ярьж өгвөл. Тэр бол морч юу манай онгол морил манай Палан махил онгол морил гэж явдаг. Би бас өрөө ахт нь л авч ирсэн хаас. Бэлгэлж лээсэн надад. Тэгээд даах шүтлэн мэдлэн хөчргөө уяаг юм аа. Тэгээд хязаал нэг уяадсэн бас засцсан ч үрээ байсан. Айхтар нэг явахгүй л байгаадсэн. Тэгээд соёлын өвлөн нэг айхт хязаалнд багадаа нэг тавигддаг байсан. Тэгээд яг төв оруулаад өчрөө оруулах нь оруулчаал гэдэг юм байна. Тэгэл соёлын өвлөнд том хуунаад л өөрхий морь тавьж өгөөд турхай ам цаснд годрооч чанаал гэдэг эцэтлээ морь тавьсан соёлонд өвлөө ер нь баг уралдуулаач. Нурууг нь авцсан морь тавьж өгүүлсэн. Тэгээд тэр зуунаа соёлонгоос ахвал ер нь тавьгаад эхэлсэн шүү дээ. Бугцсан дайрагдчих эхлэв. Тэгэл ер нь аймаг сум ер нь морцсон болгонд дайрагд төрсөн тий. Тэгээ авчиг морь 7 морь шүү дээ төрсөн. Тэр хүрэн морь миний тэр хол руу эднэс чинь шатсан. Манай нэг саар лазар бас байсан энэ орхон туулын Батаа гэдэг хасаа авчихсан. Тэр саар тэр хүрэн морь манай тэр хол морь эднэс чинь шатсан. Нөгөө саар хүрээ хоёр нь хязаалангаас тавхиа эхэлсэн. Нөгөөх нь нэг хайхтар тавихгүй болохоор бас тэрийг ард нь үлдээгээд бас жоохон голонгуул байсан хтохоо тий. Морь тавьж өгөөд л шүгээд байдагс. Тэгээ соёлонгоос ахвал ер нь тавхиад л тэр хоёрт хоёр нь амнуул уралдал гэсэн шүү дээ.
Тэгэхээр хуулмаар тэр жилийн баяр наадамд ер нь аймгийн наадам төрүүлэх хэмжээний хурдан байсан уу? Тэр жил бас Орхон аймгийн Баян дурсмын улсын гавьяатас жуулагчд Оржийн байцаалагын сумын хурамар төрийн их баяр наадамд очиж уралдаад айр игдсэн. Энэ хоёр мөр хоорондоо сунгад авхил хийж ирсэн үү? Тэр жилийн хуулмарны уяаны талаар гэж өгч. Тий, яг сумтай сунгаж л байсан л та тэр жил. Сумж хамаагүй явна уу? Ер нь өөр миний хуулмар жохоноос нэг махигаал ачхад юу ч болгон шиг л гин тухсыг л явчихна. Гэтэ хоёулаа арийнхаа 3 мөрөө мөрөөс хоол. Тэгээ сумчин ерөөсөө нэг бас онцгой ордмал штэ. Араас нь өөрхий холмаагаад л зүтгээл очиход л зүгээр л юм дөнгөж зүгээр дээрээ үргэж байгаа юм шиг л салаад идэг. Тэгээ сумын хот явж улсад дайрагдаал холмоор үлдээд Эрдэнэттэй төрсөн. Сумантай сонгох сонгож байсан. Тэгээ суман бол сонцгоо штэ. Тэгэхээр таны хувьд хулмаараа залгаж бас ямар хурдан үлгүүдийг хордлоолоо 2014-5 оны үед бас сайхан боруурын халзуураа хоёроор бас олон наадам сайхан наадсан да тийм ээ. Тэгсэн 14 онд энэ нэг бор азаргаас одоо жаргал манлагаас авсан. Бор азарг байдیں۔ Тэр бол бас ер нь уралдсан болгондоо гайгүй орцсон шүү. Бүсийн наадамд би бас тухайн үед нэг айхтар учиргүй мөрмалыг одоо яаж ууихээ гэдэг талаараа бас жоохон мэддэхгүй бас айгүй дөнгөж л хүүхэд сурж байсан. Тэгээд нэг айхтар багш гээд яхахгүй балам ах дагаал нэг ор зүр хийжсэн. Бас нэг айхтар сайн ууж чаддаг баха. Тэр хоёроо. Тэгээд тэр борурээ хязаалын шүтлэнгээс авах бол би шүтлүүрээ хаврын жаргал манлагаас авчихсан. Тэгэл ер нь Эрдэнэтэд хамгийн муу төгсөн 3-аар төгсөн да. Тэгэл дандаа амуу үзүү төр. Тэгээд нөгөө халдсан нь болохоор Монгол Улсын тод манлаа яач. Ган зэрэг надад Эрдэнэтэд 12 онд хулмороо төрүүлэх гэт нутгийн хөвгт мөр төрүүлгэсэн гэд оног хэлгэлж ирсэн. Тэгэл тэр маань шүтлэн төрүүлж ирсэн. Боруураа маань хязаалан бас түр амуу зүгээртэй хөвчлээ. Тэгэл хоёулаа ер нь их сайн төгсөн. Тэр жилээ бол. Ер нь улсын бүсийн уралдаанд бор азарганд бас үрээ явахдаа 10-т оролцож байсан гэж тийм ээ. Тий. Хоёр ч удаа оролцсон. Булганд нэг 10 дотор явчихлаа. 10 11 2 жил. Дараад нь увсын бүст очиод бас 10-аар төгссөн. Тэгээд энэ үржилтэд ашиглая даа гэдэл ашигласандаа хоёр үрг. Ер нь бол таны хувьд бас халам ахыхаа дэмжлэг туслалцаагаар бас аймгийнхаа наадамд бас сайхан наадаад олон төрөөр хүртсэн байна. Улсын бүсийн уралдаанд хэд удаа мөр 10 дотор давхууллаа. Тэгээд бас нэг 10-аас бас нэг урагшаа нэг адуу оруулж үзээ, айрагдуулж төрүүлж үзье гэж бодоод бас тод манлаа байж онон түүний хүү тод манлаа гэж Батхүлэг нарыг зорж бас уян ярдам зурласан байна тийм ээ. Тий, би чи билгэх дээр 14 онд тэр шүтлэн байсан. Зааланд 17 18 оны үйл очижсэн юм. Халзуурыгээ соёлон багтчихсэн. Тэгээд 18 оны үйл үлзий төрөлд билгэх дээр халзуурыг аваад ичсэн. Тэгсэн аж нөгөө их засаа хатуураад ингээд олон мөр давхиудах юм том нүхтэй болчт юм л. Зам нь. Тэрэн дээр л эвгүй гიშгсэн юм байсан. Хойд төлн жоохон доглол. Тэгэл ерөөсөө хойшоо доглоод ерөөсөө ууж чадах байсан. Тэгэл 18 онд анх билгэх дээр ирсэн. Чи одоо улс үст ерөөсөө улсад ч мөр оролдуулж үзээг байсан юм аа. Бүсэд л нэг ганц нэг мөр оруулах сайн л гэдэг л одоо ерөн зоригтой л байсан шүү дээ тэгч. Аймагтай ганц нэг юм харигчаад байдаг. Бүсд болохоор нэг 7 8 9 10 гээл яачаад байдаг. Тэгэл яаж бүсд одоо мөр харигдуулдаг юм л тэгэл ер нь тэгэл яаж ер нь Эрдэнэ цагт гээд ах хүүтэйгээ яриад заах ерөөсөл хот явъя. Нэг хүн дээр шав орж жоох байхгүй л ерөөсөө бүсд мөр орохгүй байна. Тэгээд ахтайгаа яриад Эрдэнэ цагт баасан дөрчөд хоёр ах маань хот руу бэлгэхтаа танилцаад. Нөгөө давхан манлаа дээр очиж гээд нэг ирсэн. Тэгээд юу болсон юм одоо давхан манлаа ч одоо бас л мундаг одоо морины судар шивд тийм. Тэгээд цаанаас л тэдний л очих хэрэгтэй юм. Би одоо оног манлаа гэдгийг альдлаачмаар байна хаа гэдэг. Тэгж л анх яриа. Тэгээ ах хоёр ах үзэлжээж бэлгэхтаа танилцаад. Бэлгэхэн та 18 онд үрээгээ аваад туслах хичээлжлээсэн шүү дээ. Анх очих дөр нь энд мороо үйжсэн тэнд одоо хүмүүс мороо явахаар нь ялгаа ер нь их л байсан байх та ямар сэтгэл төрж одоо оноо манлаа морь уях эдлэх гэдэг бүхий л талаар тийм ээ Монгол улсаас уяачтай үлгэр дуурайлуулж байгаа юм сайхан хүмүүс. Тий, ялж явахгүй л
бид хэдэл морины идэлгээ гэдэг юмар л ер нь бол айгүй хоцордог л байсан юм л. Тэнд бол янзын дур айхтар сайн идлээ. Ямар ч морь ерөөс түүрдэх юмгүй болцсон байна. Тэгэл тавкл юундаа ороод яцмахт бидэд энэ тэгж идэлж чадахгүй л ажилд оруулаад зарим нь чангаруулаад тий болохгүй болох нь болохгүй болгоод тэгэл нэг ганц нэг гайгүй нөгөө нэг гайгүй юм чи өөрснөө нөгөө нэг хэрийн алдаалт тоохгүй мордос байна шүү дээ. Тиймэрхүү юмнууд нөөргөө гарч ирээд л нэг давхиад л эсвэл юм л гэж утас ёочод зөв морийг л ингэж л идэх хэрэгтэй байна гэдгийг л ер нь анх тэнд л очил ойлгож авсан шүү дээ. Тэгээд аргагүй идэлгээ юмар өнөдөл тутгалсан юм л. Тэгээ морь одоо ямар вэ ажиллаж ямар хүчтэй болгож ядглал нэг давхиулах уу тиймэрхүү юм хүм сайн мэдгүй зүгээр нөгөө боргоро гэдэг шиг багцаалдаад л эхлээд л ер нь тарганд сэтгэлэн байхтан давхиулаад л тэгэл болдог байсан юм шиг лээ. Тэгээ сүүлд тийш очиод байсан. Аргагүй тэгээ оцорцол байсан л дээ. Үеийн ямар бол. Тэгээд ирээд морьтой идлээ яг тэнд идэлж ийсэн нэр идлээ. Таны иймэрхүү хүчин дээр авчиж ижил яг бол морь айтай хөл гарна дагантай бас нэг давхиулахад нэг өөртөө зөөвөргөө те хүндүр булраад авчихгүй хүн шиг хөл гараа авчихгүй хүн шиг хитах эхлэх юм байна гэдгээр тэнд л очлоо эхэлж. Тэгээ бас морой тэгж жоохон мэдэрж явахгүй бол оцсон болгоно нь бас ерөнхийдөө уяач болоод яагаад байна гэж бас байхгүй шүү дээ. Ер нь жилд хэдэн 100 хүн туслах хийж байгаа те. Одоо том мундаг уяач нар дээр тэгэл наа билгэх дээр ч бол 10 тэгээ хүн туслах байсан. Тэгэл айл болгонд л тийм туслах байгаа шүү дээ ер нь бол. Тэгэл тэндээс одоо ингээл мундаг залуучууд гарч ирж төрөөч өстэй. Одоо тамир эднес бас намайг очиод бас билгээхэнд ажилласан. Тэгэл тамир гэл одоо манай тэр алтан гэрэл мөрөл цаа мамаа гэл найзууд анх намайг очиод сайн амаа одоо тэр 100 жилээр дагдралдаг сайн баяр эднес бид сайнаж бас оноохын дугаас хүүхд тогсон байсан юм. Тэгэл бид намайг очиод тэр эдэн найзууд байсан тэгэл. Дэрэл хөрөөрстөө мордоо ял сайхан явцгааж шүү. Тэгэхээр таны хувьд бол тэнд очиод бас олон сайхан зүйлийг сурч мэдсэн байна. Тэд нэг тэр хэдэн жил болсон бэ? Нутагтаа ирээд хизэнээс морь уух болов. Анхны улсын мөсийн аргийг хизээ авсан бай тийм ээ. Тий би ч билгээхэнд очиод өвлөн очиод тэгээ үрээд оголчоод тэгээ билгээх би энд нөө зарим ерөнхий мордоо үлдээсэн байсан. Тэгээд тийшээ нэг ганц үрээтэй явцсан, хоёр үрээтэй л явцсан. Тэр хоёр минь хоёулаа нэг болж өгөхгүй. Тэгээ цагаан сарын үеэр билгэх. За одоо чи хоёр үрээ чинь тоглосон юм чи харих юм. Хаад ямар нүрээр харих вэ? Ингээд. Яадгийн юмас орчлаа гэж очихгүй юу гэхэд билгэх надад тоглоод ийжсэн. Тэгээд тэр тавраа байжгаад буцаад өрөөд ирсэн. Тэгээд эндээ бас нэг 100 2 боллоо. Буцаад дахиад 101 очиод билгэх тэр. Тэгэл ер нь ирж очин л байгаад байсан даа ганц нэг. Нэг 200 200 дагсан билгэх. 100-ны болохоор. Өвөл бол нэг өвөл очсон. Тэгэл ерөнхийдөө эхлээд холбоотой байгаа л ганц нэг юм асуух. Тэгэл явдагсан. Ер нь тухайд очиход бас тэдний олон цагаан урдууд улс их хурд гэдэг бүхий оролдоонд оруулж харсан урдан хээр азраа хүхээ алдсан гэдэг олон сайхан урдуудыг анхаарахад бас л сайхан мэт тийм ээ. Юу төлгөө дээ. Би ч анх очивол нөө туслах очиж байгаа юм чи манаанд явал. Эхний шинэ хүн чи нойр өрөхгүй юм л. Яана энэ идэг алдчихвал одоо яана гэж бодоод. Чи дандаа л нөө их хурдд орцсон амттай байгаа юм шүү дээ чи. Эхний шинэ хүн чи энэ идэг алдчихвал одоо халуулна тал гэж бодож байгаа чи. Тэгэл унтаж чадахгүй. Ерөөс юу унтах тийчээс. Яг хөдөлж чинь твтэж чадахгүй хин хаашаа. Тэгэл эхний мана занаа. Тэгээ сүүлдээ нөгөө тэгээ сайхан ягаад хамт байсан мөр тэгээд манж исэн харж исэн адуунууд уус уст ингээл аригд гарч амар гоё хөвч. Тэгэл хажууд нэсэн. Тэгэл тэр идэ чи. Эдгээр хүхээ алзыг төрүүлдэг зам бас байсан. Тэгэл төрүүлэл хараад ирж мөрхтөн бас л гоё л хөвч. Хараг хамт байсан дээ хөлсийг носч исэн. Бас нэг цэвэрлж исэн. Гэл тиймэрхүү юмнуудаас гоё давхаал эхлээл орж ив. Минийх чин тэгж уус бус ороогүй байгаа шүү дээ. Тэгэл тэгэхэд өөрөө аймагтаа ирсэн. Тэгэл зургатаар яг олсын надмар тэр иддэг үзэл гоё л хөвч. Энэ өөрөө цэвэрлж исэн чинь яг өөрийнх ч биш нэг өөрөө амар ууйхгүйсэн. Тэгэл туслахыг гээл
яажсэн морд бол тэгэл давхар гоё юм л хэлээл. Тэгэхээр таны одоо 2022 онд Өвсгөл аймгийн 91 жилийн улсын ангам сургамжийн уралдаанд очиж сайхан уралдсан. Улсын үсгийн уралдаанаас 2 айраг хүртэж анхныхаа улсын үсгийн хишгийг хүртсэн тэр наадмын тухай яриач. Тий. 2 өрөөтэйгээ очив. Би ч нөө тэгж хотод зөргийг нэ сүл тэрмэр шүү дээ. Тэгээ зээрээ хоёртойгоо үлдээд бас нэг өрөөтэй үлдсэн юм хэзээ шүдлэн өрөөтэй. Өнөө нарийн сон гэдэг юм. Өрөө тэр гуравтайгаа үлдээд нөгөө хоёр зээрийн хэрмэр хоёроо ер нь баг айрагчих байх л гэж гордож ил үлдсэн. Тэгээд арай айрагдулж чадсан. Нөгөө өрөө минь 20 гараад төгссөн. Тэгээд наашаа эрдэнэт дээрээ тэрмэр эднээс болохоор наашаа болцсон. Тэнд уйж байгаа бэлгийнхийг дагж уйж байгаа хамт сунгаа монгоно яж байгаа 3 өрөөгөө авч үлдээд нэг мөр 2 өрөөтэйг үлдээд бусдын наашаа болоод хэрмэр мөн эрдэнэтэд айрагдаад. Тэгээд тэр хоёроо хотод тэнд 10 өдөр тахиулж. Тэгээд наашаа ирээд мордын нийлүүлж аваад тийш хөсгөлөрсөн. Тэгээд хэрмэр бас зөргөгийн хэрмэрийг бас айрагчих байх гэж очиод хоошоо доглоод болдгоо. Тэгээд дөнгөж хавчигмөр байсан. Тэгээд нэг өвчин намтагч нэг уулчдаг юм гэж утсан. Бас за залуу мөр өөрөө сайн мөр юм чи. Бүр уралдаангүй болгочих واخ гэж бодод. Мордуулах. Тэгээд зээр дөрөөгөө мордуулсан улсад хязгаарлалт мордод очиод яасан хасагдчихсан юм. Одоо яасан юм хэмжигтэй жоохон эвгүй зогсож ирсэн юм уу? Яасан тэгээд хасагчлаа. Тэгээд дахиад очиод хэмжүүлэх гэсэн нөгөө хэмжихгүйгээ дахиж хэмжихгүй. Тэгээ авал. Тэгээд гойч бүс өмсөж ороо жоохон ус анхныхаа лайрыг авчих гал тэр чимээс дотроос гордоод л бас шартал яваа штэ. Шарадлаа. За ямар ч юм би нөхрөөс айрыг авч ишил харна гэ. Зэр дөрөөгөө тэнд хасуулчаад авч явахгүй байлгах саргаад сонгомол дундад мартаад хайрагдсан. Тэгээд тэр мөрөн соёлоо хайрагдаад. Анхныхаа хөвсглөөс тэгээд бас би сайхан нутгаас айрыг анхны айрыг дөрөв авсан болохоор бүсийнхаа айрыг амссан болохоор бас хөвсгөлд бас над дээлтэл гэж юм шиг санагдаад идгээд. Тэгэхээр улсын наадмын дэвжээ гэдэг бол их сайхан. Тэнд одоо мордуулна гэдэг бол уяач хүний хувьд бас л их сайхан зүйл. Та 2022 онд ардын басгалын 100 жилийн явуулахад бас анх удаага төрийнхөө хөр наадмыг зорж очиж сайхан уралдаж хоёр ардаа хоёуланг нь одоо 10 дахь уралдсан тийм ээ. Улсын наадамд анх очиж байсан тэр тухайгаар ярьж өгөөч. Тий, угаасаа 100 жил болж гин гэдэл тийшээ бас зорж байгаа юм чи бүхэл морь идэг хүмүүсийн 100 жилдээ ч бас морь мортол тэгэл бас морь илж байгаа ах トゥ найз нөхд бүгд л ярьж байгаа юм чи. Тэгэл гайгүй морь даавал яваа угаас гэж бодчих зорцлээсэл. Тэгээ 2022 онд бас наадмыг нөхөж бас сайхан хийсэн өргөн дэлгэр наадам болсон. Тэнд одоо таварч суралцсан шүү дээ тийм ээ. Тий ч анх тэгээд өмнөх жилд тэгээ очиж чадаагүй юм чи. Тэгээ дараа жил нь нөгөө 100 101 жил дээр очиход яг том ойч байсныг хэлэхөө эсвэл хүн мал бол бэлчжилээ. Бас лай сүржилээ. Эдийн чинээс ч гэдэг яа айрыг авдаглагаад тэр нөгөө хоёрыг олно айрагдныг гордоод байгаа шүү дээ. Анх олно сонгон монгон дээр хоёлаа сайн байгаа тахаар тэгэл яг тийм их хүн цуглаал яхаар чи ангуудаа олсон надад ч байгаа чи. Хүн зургатаар л үздэгсэн. Зургатаар ч юм бол тэгж хүн цуглаж явж гинж байгааг нь мэддэхгүй шүү дээ. Тэгээд яг тэр дунд ороод өглөө нь морь ачаал буухтал яана энд ч айраг амар мал айрагддаг л газраа гэж бодож байна. Тэгээд 78-аас тэгээд бас дараад бис удаад жоохон ширэгдсэн баг. Одоо зээрэн зэрэг доторх хязгаарлалуу толоод ордолсон дэрж тийм ээ. Тий. Зөргөгийн 10. Тэгэхээр одоо уяач хүний ард талд байдаг гэр бүлийн хүний үүрэг оролцоо морины уяа болоод уяач хүний ажил амьдралд бол үргэлж тусдын болж нүмер нүүлэг болж явдаг төсөв тулгуур болсон гэр бүлийнхээ хүний талаар сайхан ханийхаа тухай бид нар ярьж өгөөч та. Тий. Манай ихнэр чинь манай Адамаа үйж ирж болгоны орхон сони уусууд идэв. Тэгээ манай ихнэр чинь өөр Эрдэнэтэд төрсөн. Эмч мэрэгчлээ. Эмч идэг тийм. Ер нь ар бат байж ижил сайн юм шүү дээ. Тэгэхгүй ардаа татлаа төтлөөтэй болдог л. Бас л өрх шүү дээ. Морой уйх уу, гэртээ очих уу,
араасаа хэрүүл уралтай бол тэгэл яаж юу н өлөгтэй бах тийм ээ. Тэгэл ардл баталгаатай найдвартай байж ижил эдэж ч одоо тэгээд ардаа санаа зовхгүй л явж ижил бас өөрхөн мормол аюу тавьж юм л та. Тэрнээс биш тэгээд бид чинь залуу усууд дөнгөж гэр бүл болж байгаа. Тэгэл араасаа хэрүүл уралтай бол байн гэрэл өгөөгүйгээд үүмөр мал бол эцдэгчд. Тэгэж яавал тэгээд хүний мормол авч өснөж ирэх байхгүй л гоор. Баасан жаргалын саранхуу гэдэг. Би Булган аймгийн орхон сумын яриад. Өөртөө анх 2014 онд танилцчихсан. Одоо 12 дахь жил болох чинь. Энэ хамбал дөрүүлээ 2 хүүтэй. Том нь одоо 10 хүрнэ. Бага нь 4 настай. Манай Булган аймгийн алдарт байж баасан жаргал гэж байна. Ер нь багасаа л юм хурдан морьтой их холбоотой. Өөрөө би бас багада ер нь олон жил морьонсон. Авах морь явдаг гэсэн. Хийж явж байгаа л нөхөртөө танилцсан. Манай амьдрч угаасаа морьноос ер нь салшгүй холбоотой. Ер нь бол гэр бүлийнхаа бахархал болсон. Хилсэн үгэндээ үнэмж нэг юм хийцдэг. Анаар ер нь бол бахархаж явдаг. Яа хоёр сайхан хүүгээ хүүтгээ ер нь ханыхаа ард тал тэгэл бацсахсаал явж л байна да. Наавчдэр Батбаярын жавхуул гэдэг тулаа зэрэг Батбаярын тэр тулаа зэрэг анх Эрдэнэтэд 10 оны бүс дамаа зүтгэд нөөжсэн шүү дээ. Баасан жаргал гэдэг. Аймгийн алдартай шүү дээ. Булган аймгийн орхон сумын яриа тийм ээ. Тэгээ Адам ах тэр урд манай хуучин наа хүүхдээ hodсон бүрэн бүсдэж хүчээтэй. Би тэнд морь байл. Тэгэл Адам ахаараа орж гараад тэр морь мал гэж явж байгаа л их нэртэйгээ танилцсан. Тэгээд манай их нэр ч өөрөө баг 9 10 дугаар ангид ортлоо морь унсан гэдэг шүү дээ. Тэгээ баг намайг тослуулах болцсон гэж хат морь онцлоо гэсэн шиг. Тэгээд өөрөө моринд дуртай болохоор тэгээд надаас илүү хайрлнаа гэднээс ч морьдэж ирсэн. Тэгэхээр амар тэ өөрөө моринд дуртай. Морины ажил, морины үгд ойлгоно. Шөнөөрөө явна. Нойртой нойргоо хоноод өмчүүдээр явна. Тэр болгоно ч ойл. Мэдгүй юм бол энэ хурж одоо хоногоор хайчвал хөлөгт. Тэгээд тэр болгоныг мэддэг учраас ойлгоо. Тий, орчинд өөрөө морь унаад өссөн. Наавыг дагаал өөрөө морь унаал, морь хөтлөл ингээд наадамд явдаг байсан гэж байна. Тэгээд тийм болохоор ч бүгдийг мэдж байгаа юм чи. Хэрэгчэд яаж хондог вүлээ? Юу хийдэг вүлээ гэл тий. Тийм учраас бүгдийг нь ойлгоод дэмждэг болохоор. Эсэргүүцэх нэг ч юм байхгүй болохоор тэгэл би ч ирсэн эргэж харахгүй л очиж. Одоо үгүйсээ тэгэл гэр бүлээрэл бөө хой би нү. Минийх бас моринд айгуу дуртай. Ер нь тоглодог тоглоом морь. Ярддаг юм морь л болчиход шүү дээ. Хүн ингээд за энэ тэрийнх шүү гэж зааж өгөөгүй ч гэсэн бүгдийг өөрөө мэдчихдэг байхгүй юу? Тэгээ өөрөө айгуу тамгануудаар нь тэгж ялгадаг. Энэ тэрний тамга байна шүү дээ. Энэ энэний тамга байна шүү дээ. Энэ манай унган тамга гэлцээ. Там бамгаар нь айгуу ярина. Тэгээ зүсээр нь айгуу ялгаж салгаж ярина. Одоо дөрөвтэй гэх чинь морины зүсийг бол бүгдийг мэднэ. Одоо яах вэ? Одоо яах вэ? Тэгэхээр бас Монгол хүнд нэг амны бэлэг гэснээр сайх юм бэ. Уяач ч одоо хавар ингээл мордоо ногоолно гэдэг гэрээсээ гараа явцдаг. Тэгээд зунжангаа наадж байгаа намрал нэг гэдэг. Тэгээд хавар 2020 оны хавар та бас мордоо ногоолох гарахтаа их нэртэй. Би энэ жил нэг улсын үсэг оролдоонд морь харигдуулчаад ирээд хэлжсэн гэдэг бас тэр бас сайхан тохиолдол шүү дээ тийм ээ. Тий. Одоо тухайн жил одоо ер нь улс бүсдэлмээр харигдуулах л улсч гэж нэг айхтар тухайд ихлэ боддгүйсэн юм аа. Тий нөө бүсдэлмээр харигдуулаа гэж одоо нөх би улсдмаар харигдуулна гэдэг тач бас яг тухайд л буухгүй л юм чи. Тэгэл их нэртэй нөгөөнд гарах. За харин энэ жил улсын бүсээс хайрыг хатах гэдэл гарсан. Тэгээд хоёр хайрыг авсан. Тэгээд дараад нь тоглоод ирээд би улсаас хайрыг амсаад ирэх гэж ярьдаг байж. Тэгсэн бол хоёр минь хайргдчихсан байна. Тэгж хэлийг болохоор хайргдсангүй. Тэгээд улсын бүсээс хайрыг амсаад ирээд авах гарсан болохоор хайрыг бүсээс л хайрыг авчлаа.
хэрэгжил гарахтай улсын наадмаас айраг амсна гэж хэлнэ гэдэл наадам дөнгөд дуусаад удааг өгт гэж ярьжсэн. Нөгөө амны билгэрээ гэдгээр ч юм бас бэлгшээл за энэ жил харин улсад нөр харагдтална гэл тэгэл гарсан тэгэл. Өөр сайн ч мал таарсан да. За одоо морой харагдуулч идрээ. Одоо тэгч идрээ гэдэг дандаа тийм зоригтой гардаг. Тэгээ ер нь тэр зорилгоо ч гэсэн өөрөө биелүүлдэг. Эхний жил ер нь л улсад морой харагдуулч нөгөө бүсэд морой харагдуулч идрийг явсан. Тэгээ бүстэй орсон дараа жил нь улсад морой харагдуулч идрийг. Гэрээс гарах болгонтой ер нь өөрөө өндөр зорилготой гардаг. За тэгэхээр 2023 оны төрийн эх хөрийн наадам танай гэр бүл бас сайхан амжилт ололт агуулсан. Баяр багтал нэмсэн ийм сайхан жил байлаа. 2023 онд та бас их нэртэй амлсан. Амлалтаа биелүүлж төрийн наадмаас хишиг хүртэж сайхан наадсан. Алдарт зээрэн зэр дазраагаа үйж төрийн эх наадмаас соёолонд намын үзүүнд урдлуулсан. Тэр наадмын тухай ярьж өгөөч. Тий. Тэгээ тэр жил Эрдэнэттэй уяа маягаа тааруулаад тэгэл хотроо явсан. Энд алдартынхаа хоёрт ам үзүүлчихэд улсын наадам байсан шүү дээ. Тэгэл лавр тэгэл гарсан. Тэгээд анхныхаа хайрыг зэр дэрэг бас таригдалж ирсэн. Манай Батчаргал битээр чинь бас их сон хоёулаа анхныхаа хайргийг хөвсгөлөөс авсан шүү дээ. Тэгээ хоёулаа унгуу үрээгээр авсан. Тэгээ хоёулаа хөвсгөлөөс 1 жил авсан гэдэг хоёулаа бас тэрийг хайраад бас хаяа ярьдаг. Тэгээд зэр дэрэг соёл өрөө улсдаа мууцдалсан. Ер нь бол яг өмнөх өдөр нь нөгөө ихмөр ягаад сүлд нь харуулчихдаг шүү дээ. Ганжралын зараг даатрын сүлд гэх тийм ээ. Тэгэл сүлчөөс тархинд явсараад доор жоох хоцорсон. Тэгэл нөө зэр дээр хүн яг адилхан тархинд яваад байдаг. Бас нөө хээр мөршгөл хацарчих гэдэл айгаал ачиж. Орхон аймгийн Баян өндөр сумын ариад Монгол улсын Тудамдаас Даримагийн Чулуунбатын хүү Батчаргалын хурдан зайрдураа 555 номерт ямарсан тарихны хэдэн үрээр зуларч орж ирлээ. Өнгөрсөн жилийн ардын хувьсгалын их 2 наадамд одоо 8 турдалж байсан. Хөвсгөл аймгийн мөрөн хотод болсон Хотгоотын хурд уралдаанд 4 турдалж байсан. Орхон аймгийн Баян өндөр сумын Даримагийн Чулуунбатын Буган хөрөнгө гэдэг газарганы төлгөөнөөс гарсан зээрэн зэрдийн төл Монгол улсын мандаа Пилжээгэн Одон Баатрын хүү Болд сүхийн хурдан хонгороо хурдан соёлонгийн уралдааныг хөтөлсөн. Аман үзүүн дээр нь Орхон аймгийн Баян өндөр сумын уяас Чулуунбатын Батчаргалын цав дээр үрээ байна. За энэ бол одоо 3 нүдний чандаман тамгийнхаа гагнасыг нэг салж нийтлэн явж байгаа үрээ байна да өнөөдрийн урд. Чулуунбатын Батчаргалын одоо хурдан цав дээр үрээ төрийн 2 наадмын соёлонгийн уралдааныг өнгөрч эхэллээ. Зээрэн зэрдгэж алдартай хурдан газарганы төлөө. Би гэртээ үлдээ 2 хүүхэдтэй. Гэртээ байсан. Гуруулаа. Тэгээ ер нь бол хүлээж илээсэн л да. Тэгээ өстө төрүүлчих нь ам үзүүчих нь гэж. Гуруулаа зөв гэртээ ойрлол 2 хүүхэдтэйгээ тэрэлтэл өөнд юм алж байсан. Зээрэн соёлын улсын наадамд ам үзүүд гэж би Эрдэнэтэд гэртээ байлаа. Зурагтаар харж ялаа. Тэгэл одоо энэ их сайхан явж байсан. Тэгэл мэддэг чаддаг бүхэл маань гэж мөн уншсан даа орхи одоо. Орхон аймгийн Баян өндөр сумын уяаж Чулуунбатын Батчаргалын хурдан зайрдураа хөтөлсөөр барайнаа зурхаараа нилээнд өгөж ирсэн. За одоо үндсэндээ нэг 500 м хүрээний үлдсэн байгаа харагдаж байна. За өнгөн дээр нь аман үзүүн дээр нь Дархан уул аймгийн Дархан сумын уяаж Гамболтын ариун болтын хурдан хээр үрээ. За Сингээгийн Мямсүргийн зайрдураа 3 дээрээ байгаа. За энэ хүү хурдан соёлонгийн уралдааны үзүүрийн одоо хэдэн үрээ 2 үрээ тасарчлаа. За энэ хүү ардын хувьсгалын 102 жилийн үндэсний их 2 наадмын хурдан соёлонгийн уралдааныг Дархан уул аймгийн Дархан сумын уяаж Гамболтын ариун болтын хурдан хээр үрээ хөтөлсөөр барайнаа зурхаараа ордож ирлээ. Барайнд орж өгдөг айгүй хэцүү юм билээ. Урд өдөр нь ихмэр өнгөнд явж байгаа болоод татсан. Маргааш нь зээрэн зэрд бас соёл өнгөнд яваад байдаг тийм ээ. Тэгэхээр бас хурдаа ороосоо л гэж боддог. Арай өөр нэг л халаалдаг байна. Тий, тэр чинь ингээд километрийн сонсохоор их ойрхон сонсогдоод байгаа. 2 км, 3 км гээд километр гээл тэгээд тахтал орж ирэхгүй л ямар одоо юм хордоо яваад барайраа гарч ирсэл гэж бодод. Тэгээд ир жил анх зэр дэрэг харагдсан да. Аман үзүүн дээр нь Орхон аймгийн Баян өндөр сумын уяад Чулуунбатын Батчаргалын зээрэн зайрдураа аман үзүүн дээр орж ирд наадамчин олноо байсгалаа. За ингээд түрүү магнат. За яг зурхаа дээр яаж орох нь харуулъя. Дархан уул аймгийн Дархан сумын Гамболтын ариун болтын одоо хурдан хээр үрээ түрүү магнат урдаж Орхон аймгийн Баян өндөр сумын Чулуунбатын Батчаргалын зайрдураа аман үзүүн Ямар ч байсан айрагтаасаа нэг төрийн наадмад айрагдаад төвстэй дандаа нэг орчаасаа гэл. Тэр ярьдаг юм тэр байсан. Тэгээ одоо тэрний биелээсээ гэл. Тэгээ тэрний биелээ тэгээд би баярлсан. Тэгээд уцаар одоо баяр хүрэх гэсэн утсан болдог хүн болгоо яриадсан байл гэдэг. Хөшөөмөтэй эргэжтэй зүгээр бөөн баярлалаа. Хамгийн гоё юм одоо тэр байлаа. Тэгээд өчтөр ихмөр маань бас тархинд явж байгаа долоос жоох
байсан. Өнөөдөр гоё байна. Тоогоо гүйцээлээ гоё байна. Бүх монголчуудаа сайхан наацгаараа. Намайг дэмждэг бүх хүмүүст баярлалаа. Эхнэр хүүхдтэй ээж авдаа, галынхандаа, ах нартаа, морныхоо хүүхдүүд бүх туслахуудаа миний бүх одоо ажил юм хийж өгдөг туслахуудаа бас маш их баярлж байна. Бүгдэнд нь л баярлж байна да. Өөрөөр тэр нь усынхаа нааданд хэдэн жил наад чинь өнгөрсөн жил их мөр 10 дуруу. Тэгсэн үуч би нодлон анхудаад тэрийг наад үзэрж уралж үзсэн тий. Тэгээд нодлон 2 үрээтэй ирсэн. Нэг нь 8-аар тохиод нэг нь 10-аар тохисон. Энэ жил 3 үрээд ирсэн өч тэр нэг нь 7 болчлаа, нэг нь 4 болчлаа. Ам үзүүлчлээ. Одоо маргааш нэг үрээ тань да. Анхудаага улсад айраг болж исэн. Тэгээд тэр тусмаа ер нь л айраг ам үзүүд нь гэдэг чинь том. Ялсан гоё л өтер байсан. Тэрнээс хойш ер нь нөхөр маань улсын баяр наадамд ер нь тасралтгүй хайрагдуулаад 3 жил болж байна. Орхон аймгийн баян өндөр сумын харьяат эрдэм татын аймгийн автор туяач Чулуунбатын бат жиргалын ойсон зарим зар. Тэгээд хамгийн анх улсын бүсийн наадмаас айраг авна гэд хөвсгөлд унган соёолонго айргийн дөрвөөр зохиолоод. Айрагд нь ч санаагүй байсан чи гинт одоо дөрвөөр зохиод. Тэгээд тэр энэ зээрийн хоёрыг зээрийн гам үзэгч хоёр дээр маш их баярлсан да. Тэр улсын наадам бүсийн наадмаас өөрийнхөө унгаа адуугаар бүсийн наадмаас айраг аваад тэгээ ойж байгаа зээрэн зээрд маань улсад соёол ам үздэг. Тэр жил их сайн байсан шүү дээ. Завхны 100 жилийн хойд соёлын өрөө төрүүлсэн. Улсын чи ерөөсөө одоо багийн л юм болчиход байна л дээ. Би ганцаараа уяад нэмэргүүлтий. Одоо би унна гэж байхгүй. Би өөрөө бүх юм ийн гэж ганцаараа байхгүй. Тэгэхээр туслах уяач нар байна, унаач хүүхдүүд байна. Одоо унаач хүүхд гэхтэл одоо ингээл норов жамцын уйсан морил гэж зарлагдаад Бачаргалын морь норов жамцын уйсан морил гэж зарлагдаад байгаа болохоос цаана зөндөө одоо Бачаргалын гэхтэл гэр бүл биш цаана. Аав ээж нь байна, гэр бүл нь байна. Одоо манай гэхтэл гэр бүл байна. Одоо энэ туслах хүүхдүүдийн гэр хүртэл шүү дээ. Эцгийнх нь манад найдаад явуулж байна. Морь малгаа явуулж байна. Тэр хүүхдүүдийн хүртэл гэр бүл гэлж амар олон гэр бүл оролцож байгаа байхгүй. Тэгэл унаач хүүхдүүдийн гэр бүл байна. Одоо ингээл Цэнгэлийн болд эрдэнэ гэж манай морины хүүхд зарлуулаад байна. Тэгэхэд дахиад Цэнгэлийн болд эрдэнэ чи дахиад 5 6 унаач хүүхд байгаа шүү дээ. Тий. Боодогийн болд эрдэнэг өөр наадамд явцсан байхад нөгөө моринд нь ажил хийж л байна. Тэгэхэр чи ингээл ерөөсөө нэг эзэн нэг уяаш нэг хүүхдийн нэр гараад байгаа боловч цаана амар бол том ер нь юутэй багийн ажиллагаа. Олон хүүхдээ байх чи ерөөсөө давуу талтай л дээ. Хоорондоо эдгээр чинь тоглож наадна хүүхдлийн болсон байна. Ганцхан хүүхд чинь бол бас тий бас нөгөө идэх маягийн болно шүү дээ. 7 8 хүүхд чинь ингээл хоорондоо гадаараа тоглоод байралдаал үзэр тоглоод уцаараа тоглосон ч бөөндөө бужигналдаал тэгэл хэрэлдэхүй дээрлдэл ойлдохой гэдэг шиг л хүүхдүүд ч олоолаа хөөрөх мэдэх байхгүй. Ганц нэг хүүхд чинь шомбооч. Тэгээд энэ олон хүүхдүүд чинь одоо ингээл хоорондоо байралдаад ноцолдоод энэ мороо он чинь бие нь хүртэл арай чангах шүү дээ. Тэгээ биедээ чадвар хүртэл шал өөр. Одоо адаглал нь хувц сунраа өмсөх ор дээрээ хураахаас ахуулаад ер нь сурна шүү дээ. Тэгэл бие даагаал сурж байгаа шүү. Тэр чинь тэгээд амьдрал дээр гарахад эрт бие датчих واخгүй. Тэгээ уяачаад одоо бусдын хүүхдэр маар нь болоод энэ өөрийнхөө хүүхдэр маар нь болохгүй гэдэг юм иймэрхүү бас буруу хандлага харагдал бас байдаг. Таны хувьд бас өөрөө сайхан уяач хүн өөрийнхөө хүүгээр маар нь болж байгаа энэ тухайгаар бол тийм ээ. Би яг өөрийнхөө төрөний бодлого алж ямар ч эсвэл хүүгээ нөмөр унаад сурах ч удаа гэдэл өөрөө дуртай л тэгээд өөрөө дуртай юм яач болохгүй. Тэгээд зарим хүмүүс болохоор ингээд хүчээр одоо хүний хүүхд авчраад мордчихийгээл загнаал мордуулаад мордохгүй гэвэл зодоол тэгэл үлсгээл цангаагаал daarуулаад байдаг юм шиг л зарим хүн ойлгох юм шиг. Яг энэ ахуйгаа мэдхгүй хүмүүст болохоор сошиал хүртэн буруу мэдээлэл өгчдөг байхгүй. Тэр чи одоо тийм үе байхаа байтсан шүү дээ. Бид эдийг л бүр жоохон байхад л манай ах зах юмор унжахад л хөрхи энэ хүн гуугаал ирнэ мордохгүй бол юу яриад байгаа чи мордчихгээл загнаар мордуулчихдаг ах түнэр. Одоо л тийм байхгүй шүү дээ. Бид хүүхд дуртай бол үнэ дургу бол хүүхдийг тэгж ер нь хүчээр яасан юм ер нь их сайнгүй шүү дээ. Цаагаараа. Манай энд бол одоо хичээл мичээлээ би чи хийлэх гэдэг амар шүү дээ. Чи хичээлээ хийхгүй бол энэ хагасаа үцэнд морилын явахгүй шүү. Мормал унахгүй шүү чигээл тэгтэл. Дор нь аав гэлзалч хэл гэж байгаа чи. Тэгээ хичээлээ. Тий, тэгээ морь унахгүй л уурлаа. Тэгэл цаанаас дуртай юм чи яах вэ? Яачлахгүй шүү дээ. Цусан байна.
За тэгэхээр уяан дээр одоо улс улсын наадам төрүүлж харагдсан олон сайхан хурдан үлгүүд танаа уяаны ихэнд байна. Энэ сайхан хурдан үлгүүдийн тухай ярьж өгвөл. Тий. Манай энэ төр одоо орч зээрэн зэр дазраг маань одоо байна. Монголчуудын одоо хамгийн сайн мэддэг баг манай уяан дээрээс. Төрийн наадамд 3 жил дарааж яригдчихад байгаа. Манай Имбүү гэдэг дазраг байна. Манай шинэ эрдэнгийн найзын завхны 100 жил яригдсан. Дазраг байна. Эрдэнэтэд бас л тогтмол айраг төрлөө л гэж. Ямар удам таалагдсан. Энэ мэгүрдэр жоо унган өөр ноо тий бухтын тий манай шинэ эрдэнэ ерөнхийдөө хадам аав шүү дээ. Тэгээд тэдний өөрөх нь унган азрах. Энэ доотлын хамар цагаан өрөөр Монгол Улсын тодмондоо биш. Ган зэрэг гонгон лавгийн эрдэнэт гэдэг ах юм. Энэ жил эрдэнэтэд төрүүлсэн. Тэгээд дараагийнх нь соёл манай зээрингийн төрсөн дүү. Бас л мордсон болгонд одоохонд айрагч чадлаа. Гэхдээ аймагт л мордуулаад байгаа. Одоо л гайгүй мэдсэн. Зээрингийн их хэсгийн солиог өрсөн. Тий, эцэг солиог төрсөн дөө. Энэ эрдэнэтэд энэ жил төрүүлсэн хязгаал юм. Энэ бор нь болохоор аман үзүүлсэн хязгааланд. Тэр доотлын хүрэн нь болохоор эрдэнэтэд дөрөөр төгсөн. Эрдэнэтэд ингээд энэ гуруула хязгааланд түрүү аман үзүү дөрөөр орсон 3 үрээ байна. Энэ нь болохоор бас айрагцсан. Энэ нэг санж даваад нэг сонгомолд мордуулаад аман үзсэн зээрингийн дөө. Тэр дараагийн өрөө нь болохоор манай бас төгс гэдэг өрөө. Дэлтэй өрөө тийм ээ. Алдартад аман үзүүдтэй. Ер нь бас морцсон болгондоо л харагдаад байна. Тийм үрээ бай. Энэ сартаа зэрд мөр янзаг гэдэг манай Мөнхбат гэх найз. Төмөр уулгийн 100 жил энэ жил төрүүлсэн. Соёл үрээ эрдэнэтэд бас төрүүлж ирсэн. Энэ манай шинэгийн бас аль зүрээ бас л эрдэнэттэй 2-3 харагдчихдаг халзмаар. Саадлынх нь шар хэрмэр энэ жил болгонд ам үзүүлсэн мөр. Сүл тэр төрүүлээд энэ хэрмэр унаа. Тэр доотлын алзаа азрын цэрэндээ орж алзаа азрах гэдэг. Энэ жил эрдэнэтэд бас 3-аар орсон. Энэ жил ч манайх бол эрдэнэтэд энэ маань төрүүлээд тэр их хурдад долоолдог гуруулаад энэ цэрэндээ орж алзаа азрах дөрүүлсэн. Тэгээ энэ алзаа азрах нөө төхөр хэмжин дээр яаж хүүхэд нь унаад. Тэгээ барьж аваад мордоосон тэгээд нөө комиссийн шийдвэрээр хүүхэдгүй хэсэг явуулсан гэдэг. Асагц. Уг нь бол азраганд 3 төрөө 2 айрагтай, хязгааланд төрөө 2 айрагтай. Уг нь бас их содон л хайцсан. Тэгээд энийгээ хасуулаад 2 азраг найраар хэрэгцэнтэй. Ихмөр төрүүлсэн. Болгонд төрөө ам үзгээр ихмөр явсан гэдэг. Тэгээд ерөнхийдөө энэ сайхан нацуу. Ер нь эрдэнэтэй наадмыг сайн оролцсон шүү. Сүүлийн хэдэн жил эрдэнэ наадамд тасалдахгүй сайн оролцож байна. Тэгэхээр их хурд уралдаанд 7 дурдсан хурдан хүрээ азрагны тухай ярьж өгвөл ямар удамтай азраг байна, урд өмнө нь ямар амжилт үзүүлж байсан азраг нь хизээ тань дээр ирсэн азраг байна. Энэ тухай яриул. Тэгээ энэ сэлэнгийн баруун бүрэн гаралтай л азраг юм л. Энэ эцэг нь энэ баруун бүрэн дэвэд юм гэсэн шүү дээ. Би бас яг бүр нарийн цаад удмын үгддэг. Эцэг нь бол араа базраг л гэдэг нь 50 та азраг. Тэгээд нодлон үйл над дээр анх ирж идлэгдээл тэгэл үйл эндээ ойр зур тахгуулж байгаа. Тэр гайгүй байна тэгэл. Одоо тийм тэгээд эрдэнэтэд алдартаар айрагдаад эрдэнэтэд ам үзүүлчихэд тэгээ говийн бүс рүү явуулаад байж мордуулж чаддаг алдсан. Хүүхдүүгээ болсон ч яаж хүүхдэд ч одоо жоохон гимтчих юм шүү дээ. Яаж алдаа тэгээд азраг явсны дараа болоод тэгээ мордуулж чаддаг. Тэгээд их урдд мордуулаад байна. За тэгэхээр зээрэн зэрд гэсэн энэ сайхан азрагны тухай яриул. Энэ өөр нь хурдаа дууны ямар шинжтэй адуу байна. Анх одоо төрийн наадамд амун үзэнд хурдталж таныг одоо төрийн наадмын сэнхэр хашаа сэнгэл хүрээлэнд оруулсан юм сайхан буянтай адуу шүү дээ тийм ээ. Тий, ер нь бол би бол азрага ер нь сэтгэл зүй арай ондоо мал гэж боддог шүү дээ. Ер нь адуу адуунаас арай өөр. Яаж одоо ингээл ер нь бол юмны ард явъя гэсэн бодол ер нь байхгүй тий. Тэгээд тэр одоо дайчин байгаа тэр сэтгэл зүй нь бол арай онцгой. Юмнаас арай илүү байх л гэж боддог. Ерөнхий хийц юм бол ерөнхийдөө гоё л доо. Тэгээд хамгийн нэгдүгürt би азрага сэтгэл зүй сайтай мал гэж боддог шүү дээ. Одоо ингээл алдартын наадам болоод ингээд найрагдж байна, амуу үзүүлж байна. Тэгэл тэгэхэд төрийн наадам болоход яг л айрагдаал амуу үзүүлэл ороод ирнэ. Урд нь байсан адуунууд хамт төрийн наадамд очиод тэгэхэд хойшоо жоох ухрах маягтай байхад азраг бол манай азраг бол ер нь ухрын ер нь тарихны адуутай л ер нь одоо хүнээр бол ер нь бол
Ерөөс энээс хоцорж болохгүй л гэсэн сэтгэл зүйтэй ерөөс. Тэгж л бод. Хурдан шандас тасрагны уралдаанд энд нэг одоо хурдан газар гараад ирж харагдж байна. Орхон аймгийн Баян өндөр сүмийн харьяат Монгол улсын мандаж Даримагийн Чулуунбатын хүү Бачаргалын зээрэн зээрдэг газарыг 550 хэдэн номертой мордод ирж харагдж байна. За улсын баяр нааданд энэ жил бол одоо өнгөнд уралдах таамагт байгаа газараа энэ хоёр шар цамцтай хүүхэдтэй зээг газарыг нард нь байгаа. За энэ 557 номертой Аривчрын мэгмар дөржийн халзаа газар Завхан аймгийн 100 жил байд Айргийн дөрөв турдсан Нямжувын Норвжимц аймгийн алдартай өсөн Орхон аймгийн Баян өндөр сүмийн Чулуунбатын Бачаргалын зээрэн зээр газарыг 556 номертой 57 номертой Булган аймгийн Богд сүмийн харьяат Монгол улсын алдартай байж Аривчрын мэгмар дөржийн хурдан зээр талцаасраг хоёр мордож байгаа харагдж байна. Тэгээ сэтгэл зүй хүндэртэй тийм айн байрна гэсэн юм байх. Тэр нь жоо би хөнгөө өөрөө юм хөнгөн юм зинсгэн бас хүн харахад бол тийм том мал биш шүү дээ. Тийм болохоор бас жоохон нэнгиндүү байлгыг хөл гаранд гамтай гэдэг. Ер нь нэнгиндүү л. Цаалангаас нь хойш. Ер нь гайгүй наадмад дурлалсан. Тэгээд ер нь нэнгиндүүл тавийл гэж боддог шүү дээ. Бас тарган болохоор жоохон арай жоохон өөртөө болдог юм. Соёодангийн улсын баяр наадмын аман үзүү Орхон аймгийн Баян өндөр сүмийн харьяат аймгийн алдартай Чулуунбатын Бачаргалын зээрэн зээр газар 3 руугаа орж ирсэн байна. За наадал дээр нь Орхон аймгийн Баян өндөр сүмийн Чулуунбатын Бачаргалын зээрэн зээр газарыг аймгийн алдартай Нямжувын Норвжимц зүйсэн энэ дуршилж байна. Хязгаалan улсын баяр нааданд болоод соёол газрыг аман үзүүлсэн ачиг газар Алтай сайхан нутгийнхаа амгалан хөрсөндөө Атом сургээ баяжуулж хөлдөрөө тэнсэн Айсахалтын зайта таслын төрүүлдэг Алвин хөвгин ажнай хөлгөнийн хурдан зэвдэмина хөрхөн зэвдэмино Ойсинистike магнай бидигэ улсын баярнад дамандаг сүрүнсэ Алтай нутгара солууч нуханзэ алтын жинар улсын Тэгэхээр зээрэн зээрдээ бас ах トゥ тод манлаа байж тий олон жилийн хөдөлмөрийн үр шимд бий болсон. Удамгшил сайхан тайм арзрах удамгчдын тухай та танилцуулаач. Тий энэ их нь болохоор шууд бугуун өрнгийн шууд төлгүү. Алдар дуул Тий бугуун өрнгийн. Тэг бугуун өрнгийн төлгүүг зээрэн зээрдгээ том зээрэн гэдэг одоо их дөнжин гарах төрүүлж исэн та соёл өөрөө. Улсад зургаалчлаа байл. Тэгээ тэрний л төл юм байна. Тэгээ өөрснийх нь л яг л унган гаргаж авсан азраг гаргаж авсан гүү хоёрыг нийлүүлээд гарсан азраг өнчөдөө хүмүүсийн зарим нь л яг тэгэл гидсэн дээрсэн үгээ манай унгал гээл эсвэл яг өөрийнхөө шууд хоёр хүнээс нийлүүлж гарсан одоо хоёр өөр хүнээс авсан адуугаа нийлүүлээд гарсан манай унг гээл янз бүр энэ бол одоо яалч явах үл тэдний одоо ихэн ч унган эцгийн ч унган юм тэгээд яг л өөрснийх нь бий болгож байгаа л хадвал гэсэн. 2 3 үеэрээ ерөөс дээдл нийтнэ хадвал. За 3 дараа нь Монгол улсын шилдэг урлагчгүй Цэнгэлийн болдортны онож орлуулж байгаа Монгол улсын тод манлаа байж Даримагийн Чулуунбатын хүү аймгийн алдартай байж Бачаргалын зээрэн зээр газар төрийн хөр нааданд хязааландаа долоо дурдалсныг л одоо эстэ очвол ер нь адуу болоод уралснаас улс улсын нааданд тасралтгүй харигдж төрүүлж байгаа Монголын энэ цагийн сууд урдан ажлаа бол зээрэн зээр газаргаа уул хунган бугуун азарганы төлгүүнээс гарсан алдарт одоо зээрэн зээр газарганы төл болсон ийм азарга өнөөдрийн баяр наадмын азарганы орлооны 3 дээр за амын үзүүн дээр нь Орхон аймгийн Баян өндөр сүмийн аймгийн алдартай Чулуунбатын Бачаргалын зээрэн зээр газар амын үзүүн дээр Эрдэнтийн хоёр азаргал өнөөдрийн баяр наадмын азарганы орлооны хөтөлсөн Монгол улсын алдартай байж Искрагийн залбаагийн алзазаргыг Чулуунбаатарын амар санаа алдартай байж түрүү угнаад орлуулж Орхон аймгийн Баян өндөр сүмийн Гүндашин Батэрдны ерөөл алзазарга амын үзүү Солон хуран 3 4 зээр газар зээрэн зээрд Айргийн давд аймгийн алдартай байж Батмөнхийн тогтхын хишиг алзазарга 5 турдлаад Баярлалаа. Сайхан байна уу? Зэрэг дөрөөр төвлөө. Манай Чулуунбатын Бачаргалын манай найз зацрах. Азрын уралдаанд 3 жил одоо харигдлаа 2 жил азранд харигдлаа тийм ээ. Тэглээ 3 жил дараалж харигдлаа. Энэ жилийн 7-оор төгсөн. Эрдэнэ сайхан нутгаас энэ жилийн төрийн хөр наадмын хэдэн насны март яаж орлож байгаа нутгийн хардам тандаа мэдээж хүлээх тийм ээ. Тэгээ 3 4 насны март өрсөн. Тэгээд эрдэнчүүдтэй бүгд баяр үргээ манай ангиас 2 азраг орлоо. Хошоомын хархан бол хотондхийн наралтай хавирах суунаас ангэрэтсэн хангартын оростой жимшиг
алуур зургсан өсөндан алтан дохсын соттой чимшиг хөхрөө мочдон хөдгийн шандас өнгөрсөн өдний нарын чацунаас нь өвчин аймын шандас гэрэлтсэн өгнөхөн босоогоор тобогт шагаад нуртсан босоо тайвын хэлбэртэй овоо хоронд хөрсөн онцгой хурдан шатгарсан сумнумын тэнцсэн сууддаараа байхгүй өхөн амдын жонон харин үе залгамжуулсан хөдгүүдээ нэг аргагүй хурдмар эзэндээ очихороо давхдаг гэж үний юм байна. Уяа марны эзэн уяач хороо нийлэхээр тэгээд зөв замтаа. Тэгээ манайтай унаач бол дээр нь хөөж гисэн саа унж байгаа бүр. Одоо тэгээ төрүүлээд гаргаал давхичихгүй. Яг л ард нь барьж явж байгаа л одоо тэгэл яг үзүр дээр нь хөдлөгдөг. Бүр нэг мэрэгсэн унаачиг болсон байна. Энэ наатаар одоо шараалаг тамтаа хүүхдээ өнөө зурлуулж байгаа Орхон аймгийн Баян Өндөр сумын Хэмрээ хөлөг галын аймгийн алдарт байж Нямжавын Нуруу жамцын ой зурлуулж байгаа Завхан аймгийн Цагаан архан сумын явгад Монгол улсын тодмондоо яаж Даримагийн Чулуунбатын хүү аймгийн алдарт байж Батширгалын зээрэн зазаргыг Монгол улсын шиддэг уралдаанч хүү Цэнгэлийн болдэрдийн хүүхд өнөө зурлуулж байгаа хурдан азарганы уралдааны наатаар гарч ирсэн байна. Тэгээ энэ 3 одоо яг зам мөр сайхан нийлж сайхан уралдлаа. Тэгээд сүүлийн 3 жил дараагаар одоо улсын наадмаас хайрыг авна гэдэг бол тийм одоо олон амар тохиолдоод байх юм биш л дээ. Тэгээд тэнд нь одоо ахын их баярлж явд юм даа хүүдээ. Тэгэл одоо аль болохоор ард талынхын нэмийг нэг чимээгүй шиг дагаа явчихсан ингээл юмд нь оролцох галгүй гэл явж байгаа. Тэгэл чадaltaа байгаа дээрээ тусдын болыг гэл ингээл гүйж юм. Улсын наадамд 3 жил дараалж харигдсаад бүсийн оролдоонд бас төрүүлж харигдлаа. Ер нь эзнийг бас улсын алдарт байж солны боловсролоос нэлээд нөхүүлсэн баха тийм ээ. Тий, улс ус 6 нэг төрүүлж 5 харигдчихдаг. Тий, их хурд энэ жил 6 болчихлоо. Жохон би өөрийгөө л жохон голоод байгаа шүү дээ муу давжлаа. Тий. Ер нь их хурд уралдааны талаар их хурд уралдаанд ер нь ямар байтай мордсон улсын наадмын дараа бас сэгшүүл урд их хурд уралдаан гэж уралдаанд таваас анх удаа газар мордулсан баг шүү тийм ээ. Тэгсэн. Би их хурдд одоо яатсан юм жоо даа такүүлч гэж одоо бүст мордуулаа. Тэгээ бүст мордул энэ жилийн хурч бас нэг онцлогтой их хол боллоо. Улсын наадмаас хойш баг сарын дараа бол. Тэгээ сар хадгална гэдэг бас жоохон хэцүү юм байна л гэж бодлоо шүү дээ энэ жил. Тэгээд арай л том юм дээр л сургамж аваа л. Яг л одоо улсын наадмаас сарын дараа болж байгаа шүү. Тэгээд донд нь юм тайгу. Тэгэхээр жоохон азарга жоохон уяг нь алдруулчлуул гэж нүртэй онцлоод байгаа. Тэгээд тэгсэн л гэж боддог. Сар хадгалах асуулж байгаа юм. Хоёр азарга тэр өрөө азаргач гэсэн донд морч чадаагүй шүү дээ. Эрдэнэтэд ам үзчихэл бүс рүү яваасаа алдлаад тэгээд мордуулж чаддаг. Энд нэг сунгаад. Тэгээд их хурдд мортоос ойлал нэг жоохон алдраад морчих шиг л. Яг дотроо ойлынгийн л бас ихний тавд ороод ирэх болгоогоор дээ. Тэгэлгүй яг уяач хүн бас уйсаа адаагаа тийм ээ. Ойлоо их ойрхон яваадсан үгүйсэн. Тэгээ зээрнтэйгээ ойрхон яваад зээрнгээ бол угаасаа л орчих واخ гэж орчлоо гэж. Нөгөөдгөө ойрхон явахаар за хоёулаач арчих юм болоо гэж бодсон. Гордээдсэн тэгээ 6 7-оор хоёулаа арчих. Орхон аймгийн Баян Өндөр сумын Чулуунбатын Батчиргалын зээрэн зээр дазараг 6 дурдлаа. Таанаадлаар нь Сэлэн аймгийн Баруун бүрэн сумын аж энх хоёрын зээр дазараг 7 дурдлаад буруу талаар нь Улаанбаатарын хан уул дүүргийн анх хоёрын анх жаргалын Эмбүү хүрэн азараг. За түүний ард тал дээр нь Завхан аймгийн Алдар хаан сумын Чинбатын болдордны одоо хурдан цавдэр азараг. Тэгэхээр та сая бас Орхон аймгийн алдартуудын наадмын азарганы уралдаан одоо зэрэн зэр дазараг маань бас жил бүр уралдаа сайхан төрүүлж харагддаг гэдээ ярьлаа. Орхон аймгийн алдартуудын наадам бол Чансан өндөр уралдаан болдог болжээ. Тэгээд энэ наадамд төрүүлж харагдсан адуунууд улс улсын наадамд очиод уралдах хэмжээний ийм адуунууд юм байна. Энэ жилийн 2025 оны Орхон аймгийн алдартуудын наадмын азарганы уралдаан бол маш шимтэй уралдаан боллоо. Тэр үзүүрийн 4 азарганы уралдаан бол үнэн гоё уралдааныг харуулж хүмүүсийг огшоолоо. Энэ уралдаанд одоо Дамжуулсангийн ариун нараа алдартай байсан хээр азрах төрөө мөгнө дурдлаа. Зээрэн зэр дазраг маань хамаа үзэн дурдлаа. Одоо улсын наадмын хамаа үзүү ерөөл алзаа азрах 3 дурдлаа тийм ээ. Аймгийн алдартай байж ариун болдын хээр азрах 4 дурдлсан. Тэгэхээр энэ цаг үед бас Хөөсгөл аймгийн Тариалан самраад аймгийн алдартай байж Дамжуулсангийн ариун наран за аймгийн алдартай байж Доржийн Сэлхасран Нямжавын Нуруу жамц элдв очрын ариун болд гээд энэ одоо эдэрхэн сахав яачид энэ цаг үед бас ийд одоо морь ой чурдлуулж яг энэ Эрдэнэтийн дэвжэн дээр сүүлийн жил бас мордныхоо ажлыг суг хийж хоорондоо одоо мордоо хойно өмнө оруулж ингэж сайхан уралдаж байна.
Яг хөө зарим хүмүүсийн хувьд бол тий энэ уяачд бол хоорондоо уралдаж ийн өсөлдөж ийн гэж ойлгодог боловч нөгөө талд бас бие биендээ тусалаад явж байгаа ийм зүйл болов гэж одоо морь сонирхдаг хүний хувьд харж явдаг. Тэгэхээр тэр энэ жилийн Орхон аймгийн алдртуудын наадмын азарганы уралдааны тухай нөгөө гурав уяачийнхаа тухай та ямар бодолтой байдаг вэ? Та ярьж өгөөч. Тий, ер нь бол би бол ингэж боддог. Одоо манай энэ аймгийн алдртын уралдаан бол хүмүүс ирж уралдаад за улс явах уу, болох уу гэдгийг шийддэг л тийм том зорилго болчлоо гэж боддог байгаа шүү дээ. Энэ жилийн алдртын эхний 5 азар гэтэл одоо Ариун нарангийн яруу тий. Чи одоо улс бүс ер нь дээгүүр давхиад л ер нь л морцсон болгондоо л за эхний 5 дор хазрын нэг л гэж яригддаг болчиход байгаа шүү дээ. Тэгэл амуу зүөх зээрэн байна, 3 хүүхэд өрөөл халдсан байна. Хоёулаа улсад орчлоо энэ жил. 4-т орсон азар гэтэл бүст орцсон Америкагийн одоо тэр энэ жилийн их хурдмарт дайрагдаад гаал зүрхнийхэн төрсөн ах шүү дээ. 5-т орсон азарт манай шинэ хүрээ азар гэдэг их хурдд долоолж байна тий. Тэгэхээр ер нь бол одоо Орхон аймгийн алдарт гэдэг үе шүү дээ наадмд ячаад яг наадмын өмнө бид чи ер нь манай холбооч ерөнхийдөө энэ наадмын ингэж хийгээд одоо сорилго болгоод тэгээд гайгүй мордоо одоо хотмоо оронгоор урдуулах одоо ийм их ус зохион байгуулалттай гэж байна. Энэ бол нэлээ энэ манай энэ хавийнхаа нэлээд том сорилго болчихлоо шүү дээ. Улсын наадмын том сунгаан л болж тийм ээ. Тэгэл энэ дайрагдад төрүүлэх юм заа нэг отод очиод нэг тахиулаад үзээ та гэдэг хүмүүсийн бодол төрдөг. Энэ дайрагчлаа та гэх тээ. Энд хавгаар тахиул за энэ жил ч одоо болохгүй юм. За өөр наадам гэдэг хүмүүсийн бас нэг уралдах чигийг гаргаж өгдөг наадам болчихлоо шүү дээ. Тэ. Нэлээд том шансаатай. Юу л ер нь зүгээр аймгийн статустай болохоос бүсийн наадмын дайны чанартай болдог гэж боддог шүү дээ. Зүрийн 10 газар ахаад тартаад авах юм да. Энэ Орхон аймгийн энэ баяр цэнгэл наадам төрийн наадмын одоо өмнөх томоохон зорилго гэдэг нь аргагүй эндээс нэг дүүрэн сайхан харагдаж байгаа хаа. За хөдөлтөө энэ одоо жоохон газрын хөвгөө дээр морь тартаад байгаа шүү. Түрүүн жигнэсний морь энэ үхэн хөвгөө дээр 60 милтэй хөдөлж байсан юм байна. За нэг мил хараадахаараа. За 55 6 шүргэлзээд байгаа азаргнууд байна. 55 ер нь өнгөлзөөд байгаа азаргнууд байна шүү. За ингээд элдэн хүчний ариун болтын үе журлуулж байгаа дашин бэр сайхны хэрэг. За зээрингийн торлолтыг араас харуулаарай. Холмой жирээ дайрлаа таа. Хүн шин Батэрдны хурдан халдсан азраг одоо 3 дээр Дамдын зүрэнгийн ариун нарангийн хурдан хэр азраг өнгөн дээр ахаагач ирлээ. За эндээс одоо унсан хүүхдийн уруу ухаан шалгана. Хөвсгөл аймгийн дараалан сумын аймгийн алдарт байж Дамдын зүрэнгийн ариун нарангийн үе журлуулж байгаа Төв аймгийн бүрэн сумын Монгол улсын мандаа байж Хүрэл баатрын улам мөрөнхий хурдан хэр азраг Орхон аймгийн алдартуудын нааданд өнгөлсөөр одоо орж ирж байгаа. За Монгол улсын дотмонд байгаад Аримэгийн Чулуунбатын Хөв аймгийн алдарт байж Бацаргалын зээрэн тавтар азраг ам хөтөн дээр Хүн шин Батэрдэн дэргүүний халдсан азраг хайргийн 3 дээр Дашин бэр сайхны хурдан хэр азраг Сэлэнгийн баруун мөрөнгөөс хайргийн 4 дээр за ингээд азраг барианд орж ирэхэд Хүрэл баатрын улам мөрөнхий хэр азраг Түрүү магнаа зээрэн тавтар ам хөтөө Хүн шин Батэрдний завтар халдсан азраг 3 Дашин бэр сайхны хурдан хэр азраг хайргийн 4 дурталтаа хайргийн 5 за 14 номертой инквери хүрэн азраг нь орж ирлээ. Манай энэ ариун наран ариун болт тэгээд Цэлгас өрнгээд энэ манай энэ ч одоо бид чинь яг ингээ ойр тойрны нэг ер нь ойрхон нэг газар үүсдэг байхгүй юу? Одоо ингээ хаяа залгаа гэх юм уу те баруун бүрнгийнх байна. Ингээ тариалан гэхтэл одоо манай эрдэнэтэй ойрхон шууд засамлаар тавих гэдэг. Тэгээ хаана ер нь өрсөлдөө юм тэнд ер нь тэндээс ер нь гайгүй юм гарч байгаа гэж боддог шүү дээ. Одоо те сайн одоо тэр жоорондоо ажил авч яах нэгдүгээр. Хоёрдугаарт одоо за тэр одоо бид хэд ч хоорондоо уралдахын тулд морой сайн бэлдэх хэрэгтэй болно. Муу бэлдэл тэр дотор уралдана гэж байна. Тэгэлгүй адилхан хурдаа дутаа ажил хийх шаардлага гарна тийм ээ. Тэгэхээр сайн өрсөлдөгчнөр одоо гэх юм уу одоо нэг сайн одоо бөхчүүдэр л хурцлж бэлддэг ч гэдэг юм. Тиймэрхүү байх гэж боддоо. Тэгээ одоо энэ найзууд нөхдүүд нь хүртэл хурдан сайхан байгаа болохоор. Тэгээд нэг одоо ирэлдэг юм уу да гэдэг шиг. Тийм сайхан тийм ээ. Тэгээ энэ ч юугаач мэдэхгүй улсын наадам зорж байгаа биш. Бид ч хоорондоо уралдаад бас нэг мөрднийхөө багцааг хараад хот явах мөрдөө хот явуулаад аймагт уралдах мөрдөө аймагт уралдуулаад багцаа гарч. Үгүй сайн мөрөө мэдэхгүй аваад аймагт уралдчих юм л тийм үстэй юм. Тэгээд тиймэрхүү юмнуудаа ер нь олуулаа гайгүй олон хүмүүс байж ирнэ. Нэлээд чиг нь гардаг байна. Морины хүүхдийн нөмрөг дөрвөж Монгол наадмын хиймэр сэргэнэ гэж энэ өдрийн мэр сэнгэл наадмын аймгийн алдарт байж Нямжгийн нуруугчмцын уясалгын оруулж байгаа Орхон аймгийн Баян өндөр сумын аймгийн алдарт бай. Хавгийн Эрдэнэ нутгийн хурдан шарга хүрээ дээр хоёр хоёулаа гараад ирсэн. Хайргийн 3 дахь Орхон аймгийн Жаргалан сумын уяач Бат төгсгийн хурдан Юмбу харуураа гарч ирсэн уншиж байгаа харагдаж байна. Гал уяад бас ер нь олон сайхан уяачд байдаг баг. Ер нь хямрын улаг галынхаа тухай ярьж өгвөл тийм ээ. Тий, манай гал чинь хямрын улаг гэдэг гал байгуулагдаад Орхон аймгийнхаа шилдэг галаар 2 жил дараалж болчиход байж байгаа. 24 он 23 оны шилдэг. Тэгээд манай галын тэргүүн ч одоо Бат Жаргал
Чулуунбатын Батчаргал гэдэг манай найз байна. Тэгээд Уяачаар нь би тэгээд Ган Зоригт Цэрнбарж Мөнхбат Үнэнбат Баттолго тэгээд Эрдэнэбаяр тэгээд олон хүн би манайх чиг хоолоо одоо тэгээд Эрдэнэ цогт баасан дэрж гээд одоо нэр 10 гаруй хүн нэлээ одоо өгдөг. Тэгээд хүн хүний 2 3 мөр. Алсал айтдаг шүү дээ. За тэгэхээр ер нь уяач хүнд сайн их настай юмар заяа гэдэг бол их сайхан зүйл юм аа. Тэр бүрөнд ч одоо их настай юмар заяахгүй. Тэр дундаа унган адуугаараа унган их настай юмараар өмтөө наадаг. Улсын мөсийн оролдоонд 4 жил дараалаж орлуулад хоёрт нь айрагдуулаа, хоёрт нь 10 дотор оролдуулна. Аймгийнхаа нааданд 3 жил их настай нэг марыг 3 жил дараалан төрүүлэх нэг бол моринч өөрөө сайн бас өөрөө ч одоо мориныхоо уяаны арга барилыг сайн олж байна. Цаанаасаа тэгээ бас аз хямртай байна. Тэгэхээр энэ фермерныхоо тухай яриулт юм ээ. Тий, миний ярмэр манай онгон мөрөлтөө ихэн дөрчөлөн ахыг онгон манай ээжийн төрсөх. Дөрчөлөн ахаас маань гүү бэлгэлээл. Тэр гүүгээ жаргал Чулуунбат гээд 2 ахаас авсан азаргандаа оруулгаад миний ярмэр гарсан. Тэгээ 25 тал. Шүтлэнгээс хойш ер нь мултраг бай. Амуу зүү. Шүтлэндээ амуу зүү. Язаал наадам хоригдож байгаа. Тэгээ шүлэнгэд бүс болоод нэг 10-аад оршсон. Тэгээ соёлоо айрагдал, өсгөлдийн бүстэй айрагдал, 50 мөр эрдэнэт төрүүлээд, дарангаан 100 жилд айрагдал, 7 мөр төрүүлээд эрдэнтийнхаа бүсээр 7-8 ороод. Тэгээд энэ жил бас төрүүлээд өөр ангаад очиод 7 авчлаа. Тэгээд холбооныгоо 30 жил ам үзсэн. Уяаштай холбооныхоо аймгийнхаа уяаштай холбоо. Нэр мөрч одоо айргаас нэг 3 4 мөлтөрчээд улсын наадамд нэг 20 гаргасан. Нэг авчруулдаг. Тэгээд 2 бүс 782 орцсон. Сэлэнгийн бүс бас нэг хязаалуурын 10-аар орцсон. Тэгэл ер нь бүгдэнд нь аригдсан дөө. Ордоо тэгээд яг ахтар улс бүстнийх олон ч тахиулаагүй. Бүстэл 4 жил дараа тавьсан. Улсад л нэг л авч мөртөөс. Таагаар өдөрнийх мөрөө бас гайгүй юм чинь. Тэрийн наадамд тэгээ авчид оролдуулаад. Гэж одоо авчирсан. Тэгэхээр одоо өөр ингэсэн онцлогтой таны фермер одоо ямар онцлогтой адуу вэ? Уяан одоо хэр байдаг вэ? Энэ тухай яриул юм ээ. Нэрмэрч одоо давхарлах тусмаа сайжирдаг шүү дээ. Би давхил махил дээр эхний давхил махлууд дээр л нэг тэгэл нэг 4 5 маа тэгэл орчих. Тэгэл давхилаас давхилын оронд уршилсаар агаад яг наадам болоход тэгэл хамгийн урт л шүү дээ. Өөрийнхөө уяа нэмэртнийхээ. Тэ тэгэл ер нь уяан давхарлах тусмаа л уршил. Одоо за ард нь ингээд Эрдэнэтийн норов чамцын хож хурдуулсан хээрмэрөө. За Нямжгийн норов чамц гэж одоо өнөө жил Монгол төрийн их хоёр наадмаас одоо олон сайхан үлэг мөрдөн хайрыг төрөө өртөн залуухан уяаж Аранхан аймгийн Батцангал сумын хуугууд одоо хүн юм байна лээ. За ингээд за жоохон хойшоос өнгөний хоёр мөр энэ дээр жоохон одоо сэрчлээ. За Эрдэнэтийн Нямжгийн норов чамцын хурдан хээрмэр хайргийн 3 дээр за өдрийн 2 дээр хортё. За 3 дээр бол одоо Эрдэнэтийн Нямжгийн норов чамцын хээрмэр хурдулсан бол 4-т Баян хонгор аймгийн Бөмбөр сумын яаж эрг сүрний зөвхөн байтрын хурдан алтармаар урдуллаа. Аавынхад нутг төрөөд их насны мөр айргийн 3-аар давхидлаа баяртай. Өөрөөгөө хэлцээрэй. За нааг Орхон аймгийн Баян өндөр сумын залуу гэж Нямжгийн их чамцдаг. За манай фермер за манай дүү норов чамцгийн залуу гэж фермер. Аранхан аймгийн Батцангал сумын хуугууд хүмүүс тийм ээ. Угсан хаанхын фермер. Манай фермер хүчин яг манай унгаа доо. Аймгийн Батцангал сумын харьяат аймгийн алдар туяач норов чамцын хэр айргийн 3 турдалж миний ярмөрний чи яг ихийнх нь төрсөөх нь бас Эрдэнэт төрүүлжсэн миний холмор. Тэр холмор зөрийг ингээл яхад ер нь тийм айгүй хат ихтэй. Ер нь тижэл нүжил ер нь одоо ер нь идэхгүй шүү дээ одоо хүн бол идэхгүй л. Тижэл идэл тэгэл жоох идэл таргална. Таргалахаараа л ухчих гад ерөөсөө. 7 сарын 1-ний Алдртын баяр маяр болгож ер нь тижэл жоох идэж шүү. Тэр ихтэл өвсөрөөл бас. Бас айхтар. Тэ. Тэгэл жоохон ахиухан тижээгээд тижээлийн жоохон нэмээд ирвэл тэгэл ер нь таргалахаараа жоох ухарчих гал. Тэгэл би ч ер нь их баг тижээн. Ер нь юмд их гамтай байна шүү дээ. Хэмнэлттэй байна шүү дээ, тэ. Өмсөөл идчихээ болж байгаа. Тэгэхээр
ер нь уяач хүн оршин суугаа нутагтаа наадна, нутгийн наадам гэдэг сайхан. Энэ жил танаа галуу аймгийнхаа наадмаас бол олон төрөө сайхан наадчихээ. Таны хээрмар аймгийнхаа наадамд 3 жил дараалан төрүүллээ. Таны өөрийн хүү унаж төрүүлгэлээ. Аав нь бас айргийн морны хашаанд бас хээрмартайгаа цуг урсаар гэдэгжсэн. Ачгүй маань ингээд сайхан унаж төрүүллээ гэж ярьжсэн. Энэ наадмын тухай бол бас л таны сэтгэлд одоо тод үлдсэн наадам да тийм ээ. Тий яг наадам болгоо сайхан бит. Тэгээд морь харагдаад хүүхд морь хоёр мэд сайхан давх гээд ирээд яхаар сэтгэл тайван байт. Айрагдаад ирэхээр бүр хоёр тайван. Хүүхдэрээ унаасан тэгээд унган морь төрүүлсэн тэгээд аав маань орж ярьслаа гэсэн тэгээд. Төрүүлсэн манай 3 жил дараад нь төрүүлж байна нэртэнтэй наадам. За адарган дээр 3 адарга гарсан төрөө амаа үзүү 3-аар тавьсан. Сая одоо хээрмар маань төрүүллээ. Одоо 3 жил дараад энэ нэртэнтэй наадам төрүүлж байна да. Сайн морь жижил тэгж яаж байгаа бол тэрнээс явахгүй морийг ямар ч байж байгаа юм байна. Сайн морийг сайн жижил сайн тавьчих. Нэг агшаас юм бол хээрмар маань төрүүлээд тэгээ ярьцлага өгч байгаа нэг манай ноологийн наруу жамцын том банд нь онсон. Тэгээд нэг телевиз ярьцлага өгтөө 3 үе дурсаж хэлжсэн. Нямжгүй наруу жамцын гаагчэр байна гэд. Тэрийг хамагшаалж байсан та. Гой санагдчихсэн. Адран дээр айргийн дөрөвт орж ирээд ихнээсэн дээр төрүүллээ. Чиний хэдэн жил мөр унжаа? 2. Ямар мундаг юм? Одоо би унахгүй. Тийм үү? Тий. За хэддэг наадам нь энэ жилийн? Энэ жилийн 2. Тий. Наадам хэр үлээсэн? Наадам уу? Зөндөө. Анх хүүгээ морь унахад айгүй айдаг байсан. Ер нь харж чаддаг байсан. Яана гэж бодоод. Тэгээ энэ жил ер нь анхны уралдаан, анхны аймгийн наадамда уралдсан. Эхлээд алдартын наадамда хээр мартгаа яригдсан. Дараа нь аймгийнхаа баяр наадам төрүүлсэн. Зүгээр хараал уйлал идэх юм билээ. Ер нь л эхлээд айдаг сүүл рүүгээ тэгээд хасаал миний хүү сайн авнаарай. Тэг хідэл захаал. Тэгэхээр таны хувьд бас энэ хурдан үлгийн уян солилго тааруулаад 15-6 жил болсон байна. Ахтайгаа зүгмөр уяад маш олон уралдаанаас түрүү ариг хүртсэн, орон нутгийн чанартай наадам, улсын бүс улсын наадам гэдэг уралдаануудаас түрүү ариг хүртсэн. Энэ олон сайхан уралдаануудаас таны хувьд хамгийн сэтгэлд тодулдсан ямар наадам байна? Заавал одоо морин найр дээр төрүүлснээр тийм ээ. Дурсан ч одоо сайхан наадам гэвэл. Тэг яг нэг шатнд л байна л дээ. Тэр намгийн хаймгаас яг өөрийнх нь гээд явахтаа цаар лазармын хязгаалуур харж тэрд бас хүүхд тахтаа ирэлжлээ л. Тэгээс сүүл унган үрээгээ бүсийн наадамд харигдахад бас их баярлж илаа. Улам орой төрүүлэхэд баярлж илаа. Тэгээд ер нь улсын наадамд элбэг хэрэг л орж ирэхэд бас их баярлсан. Зээрэнгээ бол бас харигдахад баярлсан. Гэхдээ элбэгийг ороод ирэхэд л бас амар баярлсан шүү дээ. Нэлмэс зээлж шүү дээ. Тэгэл ер нь хүүхд мөр хоёр сайхан тахвад ирэхээр мөр харигдав гэсэн сэтгэл тайван байдаг юм бол. Нормал доголох ч юм уу хүүхд ингээд нормалнаас унчаар амар сонь бит би л нэг сонь хэрэг хийсэн юм шиг санагдаад нэг сонь сэтгэл рүүстэй тавг болчихсон. Мөр зэрэг гэдэг ч байгаа. Тэгээ зүгээр давхад ирсэн тохиолдолд бол бас гэж бодлоо тэгэл. Тайван юу ч бодохгүй тэгэл. Хошир гоц хэрэглээ. Сайхан наадчаач. Тэгэл мөр харигдаад ирэл мөр сайхан шүү дээ. За ингээд одоо өнөөдрийн Сонгол дээд насны мордын уралдааныг Орхон аймгийн Баян өндөр сумын ариад Чулуунбатын Бачиргалын элбэг хээр гэдэг азраг хөдөлж иглэлээ дээ. За хээр азраг ингээ араас нэг нүрүүхэн усаар гаад одоо үзүүр тарин гараад ирлээ. За Орхон аймгийн алдар туяач Нямжавын Норов Жамс гэдэг залуу ууж хордлуулж байна. Сайн ууж байгаа юм байна. Сүүлийн жилүүдийн Норов Жамс гэдэг залуу бол Орхон аймгаас одоо төрийн их хоёр наадамд одоо ер нь мордон одоо том дээгүүрхэн уралдаад байна. За хурдан их насны хээрмэр одоо бас Ганжиргалын Зэрэг театрын хээр гэдэг мөр өнөөдөр улсын наадамд одоо өнөө жил бас 10 дотор орчихсон баг шүү. Өнгөрсөн жил бас Харвадаар хурдалсан мөр. Элбэг хээр азрааны хувьд гэх юм бол 2023 онд бас энд төрүүлчээд улсын наадмыг зорьсон байх. Ер нь төрийн наадамд айрах хэмжээний уяатай байсан болов яагаад одоо таны сэтгэлийг хэтлээ хөдөлгсөн бол тийм ээ? Элбэг хээр чи ер нь сайн байгаа тэгээд яг улс мөст мордуулж чадахгүй яг л наадмын хүн болохгүй болчиход байсан. Бас тийм жоохон өндөр төстэй болохоор аюу эмзэг л идэв юм шиг л. Тэгээд тэр жил энд алдарт төрүүлсэн.
Тэгээ алдартай сонгуульд их ойрхон явцсан юм хэдэд явчлаа да. Ямар ч лээс 14 5 маа хүрээгүй 12 мөрт явчлаа. Би тэгж санаа. Тэгээ би за яаж өөрөө бол ялчихгүй хурдан байгаа гэсэн. Тэгээ нөө зээрэн мэрэн ч юм болохоор яг нөө 15 6 даа энд алдартанд нь оролдчихад сонгоно хийж байгаа байхгүй. Тэгээ сонгуулаа болохоор яг шууд дан уяагаар нь аймагт мордуулахгүй шууд улс руу авч явах гэсэн. 12 км улсын наадам ч юм бол бас л шантсан шалгаа шүү дээ. Тэгээ 20 хэд дурлална. Тэгэхээр ч яаж би 12 км зөнгөө байсан морь авч явах тэгээ. За аймагтаа ямар ч байсан дахиулээ тэгээд өөрөөрөө аймаг ч нэг 20 км 21 км тавьж байгаа юм чи. Өөрөөрөө ямар ч түүргүй тавьгаад ирвэл шууд хот руу аваа явчих. Чүү нэг үлгэн залган төрүүлэх юм бол яшиг гэд бодчихсон. Тэгээд аймагч угаасаа өөрхөн тэр жил ялчгүй сайн байсан. Ямар ч өрсөлдөж явахгүй гараал тэгэл өнгөлөөл урдан зүгээр 5-аар авсаар гал өрх. Ороод ирсэлт төрүүлэл. Тэгээд тэр хамаагүй явуулаад байсан бол их бүр амар хол төрүүлэх гэсэн бохоо. Тэгээд нөгөө дараа нь улс руу авч явах гэсэн болохоор зүгээр ерөөсө дараадаа явуулсаар гал зүгээр хөнгөн төрүүлчихсэн. Тэгэл за угаасаа ингэж хөнгөн төрүүлсэн юм шиг ядаргаач байхгүй юм чинь. Тэгээ улсад очихдаа бас өөрхий ирж уралдаад шууд маргааш өглөө хот руу очсон. Тэгээ хотод очиод яг нь сонгуульчин сүүлд дурлаж байгаа болохоор бас нэг жоохон амралт авсан. Тэгээд улсад дурлуулчаад эцэн тэгээд ягч бүр бат хайрагдсан ч гэж яг боддог байсан. Тэгээд эхлээд нөгөө хээрмөрөө дахиулаад зээрдрөөгөө дахиулаад хамгийн сүүлд миний морчин энэ сонгуульд надтай авчин мөртөс уралж байгаа байхгүй. Тэгээд эхлээд нөгөө морь дуусаг болохоор ч хүн бас нөгөө дараадны байгаа болохоор бас би цэг нийлээд юм шиг л. Тэгэл яг хамгийн сүүлийнхээ оролдуулаад дайрагтаад гээд нэг ачаагаа аваа ийцсэн юм шиг санагдал. За Норвеж амцын иж хурлуулж байгаа Чулуунбатын Бачаргалын хэр азрах ингээд 7 тойрон гараад ирсэн байна. За хүүхэд жоохон амрааж явах шиг харагдаж байна да. За өөдөөс нэг бороо шавшаад байгаа учраас морьд бол одоо өнөөдрийн хувьд ирнэ нэлээд таргамсагдуу тамиртай талын морьдууд нь одоо сэж дөхөн уралдах баг. Эрдэнтийн Чулуунбат манлагийн хүү Бачаргалын хурдан хэр азрах 7 дээр гараад ирсэн байна. За өдөрийн хэдтэйгээ нэг хэсэг сайхан уралдаж байгаад өнгөлччиг үзлээ ер нь одоо өнөөдрийн хувьд хэр азрах тун хурдан байгаа юм байна. Орхны баян өндрийн ангийн алдарт уяаж Нямжгийн Норвеж амцын байсан хэр азаргаа. Аймгийн наадам улсын наадам хоёрын завсарт 3-4 онд л заасан баг. Тэгээд улсын энэ чинь 9 дурлаж байгаа байхгүй юу Эрдэнэтэд. Тэнгүүтээ 10 хот руу хязгаалan шүтлэл уралддаг гэсэн улсад тий. Тэгэд чинь ачигдаад очиж байгаа юм чи. Тэгээ 13 дурлаж байгаа. Тэгээд ер нь жоохон эхний сунгаагаа сайн хийгээд дунд нь тахиулахгүйгээр авчихсан бас би бүр уршиж тахиулсан л гэж боддог. Тэгтээ яг сайн тахиулсалтай. За хайргийн тав дээр одоо Эрдэнэтийн Даримагийн Чулуунбат манлагийн хүү Бачаргалын хурдан хэр азрах. За эднийхэн бол одоо ер нь алдарт зээрэн зээрд буган хөрөнгөд одоо олон сайн азаргнуудынхаа үр төлөөр одоо ер нь үржлийн ажиллагаа хийж байгаа. За ер нь одоо олон жилийн хөдөлмөрийн үр шим бол одоо сайн гарч байгаа уу яач тийм аа. За хайргийн таваар одоо Эрдэнэтийн Чулуунбат манлагийн хүү Бачаргалын хэр азрах хурдлаа. 6-гаар Баттуулгын Наранбатын алдар азрах хойноос зүтгсээрээ харайхан харигдсангүй зургаалчихлаа. Бид бүхний ярилцах цаг хэн төрөд өндөрлөж байна. Бидний урилгыг хүлээн авч Илэн Далангуй сайхан яриа өрнүүлсэн танд маш их баярлалаа. Монгол төрийн хөр наадмаар айрагдуулж үзсэн, амун үзүүн уртлуулж үзсэн эрхчлүүдийн төрийн хөр наадам бас төрийн хөр наадамда морь төрүүлгэх их хөрөлийг танд өргөж байна. За ажил. Эрэлэрлэгээ. Төрүүлгийн төгсгөлд бас нийт үзэгчд морьтон монголчуудаа андаад бас сайхан хэмжлэхэд өшүүлнэ үү та. Тий. За монголчуудаа ирэх ондоо сайхан эрүүлэнх байгаад улс орн маань те сайхан мандан бодраад тэгээд бид идэж одоо зорилго бас морь хүүхд хоёр минь сайхан наадах штэ те тэгээд төрийн наадам уралцсан наадам болгоноос сайхан төрөө айраг хүрцгээгээрэй л гэж ерөөдөө эрхэм үзэгч та бүхэндээ бид морьоор амжилсан Монгол заяа нэвтрүүлгийнхээ 2026 оны анхны дугаарыг бэлтгэн үзүүллээ. За манай нэвтрүүлгийн зочноор Орхон аймгийн Баян Ундрсан байраад Хямрын Улгалын аймгийн алдарт уяач Нямжавын Норвеж амц оролцлоо. Өгшөд хансан буйнараа уяагалан дүрээрээ ухаан төгөлдөр уяачин унган хурд